Exi, okei. Sä sain nyt sun vaan. Niin on tää tairiks nyt jätki. Mitä teki? Jäkki vee. За сайн байцгаана уу Төвшөгийн подкаст эхэлж байна. Төвшөгийн подкаст ирчүүд ийхүү ярьсан байдгийм гэдгийг одоо булантаа олсон байгаа. Тэгээ энэ удаагийн бид гурвын ярьсан дугаар 14 дахь дугаар байна. Тий, 14 дахь дугаар. Тэгээд 14 дугаар бидэнтэй бас хамт байгаад бид гурвын бас нэг ярианд оролцоод бид гурвын онцолж авсан сэдвүүд өөрсдийнхөө үзэл бодлыг бас чөлөөтэй илэрхийлсэн бүх улсуудад маш их баярлалаа гэдгээр одоо 14 дэх подкастаа эхэлж байна. За манай эрчүүд өдрийг сайхан өнгөрүүлж байна уу? Ажил төрлүүд нь сайн бастэ. Оо сайн сайн. Сайхан өнгөрүүлж байна. За манай төвшөө Альби нуруугаар сайн аялж агаад ирсэн. Тэргээр нэг сонио ачин товчхон яриач хөө. За тэргээр товчхондоо таларсан байна. Эрчээс үнэндээ сайхан ангаа ямаа нэрэ. Аха. Сайхан хүрхрөө үзлээ, 2000 метрийн өндөрт хийсэн хиймэл нуур үзлээ. Та. А тэр инээрэ бас үнэндээ хийжээ. Хийж чадсан байх гэж ба? Чадсан байна. Айлын хүүхдүүд ч бүгдээрээ тэргээр алхаал явж байна. Уулан дээр. Эмэгтэйчүүд явж их юм уу? Битүү эмэгтэйчүүд. Ааха. Йоо. Айлын нуруугаараа эмэгтэйчүүд явдаг л юм байна гэж ба? Амар гоё тэр эмээ өвөөнөр хүртэл зөндөө явж байгаа ч тийш ээ. Нөгөө нэг уулын дээшээ гаргадаг ийм нэг юм байдаг шүү дээ. Юу гэдээ одоо энэгээр сайл баан л гэдэг юм нөгөө ингээд сууж явдаг юм байдаг шүү дээ. Кабл кар. Кабл кар гэдэг. Англи манай Америкчууд бол кабл кар л хөө. Кабл кар л гэдэг. Тийм баха тэгвэл тийм юмор явахгүй тэр дээшээ чи ингээд алсуур зам тавьчихсан. Тэргээр нь алхаж гарч штэ хүмүүс. Ай я. А тэр бас нэг харсан чинь тэр чинь бас айгүй гоё бизнесийн санаа юм а. Манад бас тийм сайхан өндөр хайрхнууд байна. Тийшээ тэгээ хүмүүсийг тэн дээр хүмүүс зүгээр л тэр өндөр дээр гараад а бусад тэр уулууд гоё байгалыг харах гэж л гарч ийм. Тэгин. Тэгэхэд манад бас нэг тийм боломж бас байгаа байх л гэж бодогдлоо. Төлбөр төлөх юм уу? За тэр кабл карант нь бол нэг том хүн 25 евро төлөх юм аа. Нэг удаа дээшээ гараад буухад штэ. 25 евро. Окей. Тэрийг ажилуулдаг хүнтэй би хэсэг ярихгүй юу? За. Тэгсэн чи одоо бол ачаал нь баг гинэ. Хоёр дамжчихээн. Доороос дунд тавцаа очтол нэг ямаар яваад тэр нь болохоор нөгөө битүү юм кабинтай. А тэндээсээ буцаад орой өртлөө явахдаа юм задгаа ямар нөгөө хөлөө унжуулаад тэрс таймер юм биш үү? Би нөгөө нэг өндрөөс айдаг болохоор биш таймер байсан. Ингээд нөгөө галзуу тэр яг галзуу уулгаан ерөөсөн. Ингээд урдуураа ингээд төмрөө хаалт хийчихтэй. Тэгэл хаалтаа ингээд онгод хаалт нь онгоч тийм ээ түгсдэг юм байхгүй. Хаалтаа ингээд хийгээд тавьчихдаг. А явчих замдаа. Оо дүнгийн суунгууд л тэрийг нэгэл тэгэл дэше өгчдөг. Тэгээ бас нэг юм юу байна аа. Пластик одоо хуунцар нэг тийм ийм ингээ хаачдаг одоо болох юм уу та. Тийм юм тэ тэр нь хүн ингээ сууж байгаа нь өөрөө л ингээ хаачих болох юм байна. Оо төмөр хаалт нь бол яг тавигдсан чигээрээ байх хэвээр. Хүүхдүүдтэйгээ цуг явуусан. Манай хүүхдүүд гоё байна гээд би ч айгаа дуурч чадахгүй. Баглалаа. Өксг нь бол арай гайгүй юм байна. Айжих өксж байгаа болохоор яг тэндээс буухтаа бас ивгүй юм байна. Нөгөө доош уруу болохоор. Тэгин. Тэгэхэд нөгөө хүл гар унцсан болохоор ч юм уу бүксөө хавцсаар байгаа л. Айгаад. Зээ. Тийм сонь сайхан юм үзлээ. Тэргээр бол уул руу гарах дид бүтц зэтриг бол зөте утхаар нь хийсэн байгаа зөте. Тэнд бол амар шийдэжээ. 2000 метрийн талд нь ирэхэд хоолны газрууд байна. Аа тэгээд хамгийн дээдлийн оройд нь бас хоолны газар байна. Тэгээд тэр нэг одоо тэр нөгөө нэг ямар кар гэлээ? Кабл кар. Кабл кар. Тэрийг ажилуулдаг тэр хүн ярьж байна. Одоо болоод ачаал багтаа нэг одоо яг дундаасаа дээшээ явдаг хэсэг дээр нь одоо 32 ширхэг тийм юм явж байгаа гинэ одоо тэр суудаг юм. А өвөл хамгийн ачаал нь ихтэй болно нөгөө эн чинь нөгөө яг цан чаргын өлөрлөлт хэлчихгүй.
Тэгэхээр ачаалл ихсэхээр 72 тим явдаг. Өдөр 6000 хүн очдог гэж тийш. Пүүх. Их үйдэж штэ. Зөвхөн цан чанаар нөгөө одоо юу гэж нэг байдаг штэ. Ингээм тавцсан нөгөө гулгадаг. Тим тавцсан цанаар гулгах гэж тийш. Тэгээ чи бод нэг өдөр 6000 хүнийг 25 евроогоор ингээл дээшээ гаргаж ийн гэж ботхорч. Амар гоц. Тэгээд би очоод ихнэр хүүхэдтэйгээ ахчтайгаа дөрүүл нэг найзтайгаа 5 том хүн 25 евроогоор бодход 100 гараа явчихж байгаа шүү дээ 100 гараа евро. Тэгнь. Тэгээд дунд нь очоход битүү олон айгүй хүн дээр нь гарахад бас амар хүн байж байгаа шүү дээ. Тэгээд зүгээр л ингээд урт хугацааны туршид тэндээс амар мөнгө хийж байгаа шүү дээ. Ганцхан тэр нөгөө дээш өгсүүлдэг тэр одоо юу гэдгийг тэр нэг цахилгаан хэрэгслээрээ ингээл тэгэхээр бас л амар байгаа зэрэг нар урт хугацааны туршид л гэхдээ тэрийг хийхэд бас их мөнгө орсон байх л да. Тийм. Гэхдээ тэр чинь хамгийн гол нь жилийн дөрөв үйлрэл тасралтгүй бизнес болчих жоохгүй. Хүмүүс амралтын өдрөл тийш очоод амарч шүү дээ, тий? Тий. Хүүхдүүдэд дагуулсан хүмүүс зөндөө явж шүү дээ. Хүүхдүүдтэй хүн чинь алхаад дэше гарч чадахгүй шүү дээ, мэдээж тэргүүр л явж шүү дээ. Тийм их гоё юм байт юм байна гэж хараад харж авлаа. Яан зэн гоё юм байна. За манай Очроо маань яасан, эморл нь яасан гайгүй юу? Яаж тайлв? Эморлч гайгүй л те. Аха. За тайлж амжигцаагүй байтал машиныхаа цонхыг хаах зөвхөлээ. Тамиг юм аа л да. Хитцээ тэрвээ. Өнө мөртгөө гараж дотор аваачаад машины цонх хааглаа. Дотор нээс нь дөрвөн хайрцаг багж аваа явцсан. Тэгээд тэр дөрвөн хайрцаг багч надад нэг юм автомат дугуй тарьдаг буу байдаг байхгүй юу? Аха. Сүнжи хажуу зогсдөг гэсэн бензиний дөрөв дугуйг нь тэрүүгээр салгаа аваа явчих. Гоо бас. Тэгээс амар хулгай орсон байна. Тэгээ ахт тэгэл. Гэтэ гайгүй гайгүй амар л ерөөхэд гайгүй болсон. Гар олоос тухтаа үзэж тээ. Аа тухтаа үзсэн байна харин. Тэгээ өчтөр машиныхаа шилийг шилийн шиллүүлээ тэгээд. Аа. Тиймэрхүү сонтой энэ да энэ аваа. Аа. Уу наач ямар баллаа юм бэ тий? Яарч. Яа баг чимтэй бат. Тэгвэл одоо юу үнси яриаар гоо орох уу яах вэ? Тэгээ. Тий? За, бид нар чи нөгөө өмнөх подкастынхаа бас нөгөө комментүүдийг уншдаг байгаа. Тэгэд яа очроогоос эхлэх үү төвшөөгөөс эхлэх үү? Коммент уншчих вэ лөө? Яг хоч өөрөө онцлоод ямар н дээр вэ гэдгийг. За ерөнхийдөө бол очромын битгэ эмор ойл гэсэн тийм баахан эмортыг тайлах юу айна л та. Аргууд хэлчихсэн байна. Аргууд байна л та. Тэгээ бүх аргуудыг уншсан маш их баярлаа. Тэгээ зөвөр эндээс нэг онцлоод хэлэхэд нэг бэлэгт оо гэд нэг залуу. Positive Mongolianстай баярлаа. Олон залуусын үзэл бодол, зөвлөгөө алдаа оно ямар асуудал яаж хандж байгааг үзэх сонсох болгондоо суралцсан бодлоочтой зүйлс олон байдгаа. Та бүрд бас цаг зав гаргаж санаа оноогоо хуваалцаж байгаад маш их баярлаа гэсэн зүгээр юм баярлалаа та тийм талархлын үг байна. Тэрийг л уншмаар санагдлаа. Маш их баярлалаа. Аа баярлалаа тий. За фейсбүк дээр онцлох юм нь юу вэ нөхөө? За фейсбүк дээр ер нь бол дүрстэй хэлсэн чинь гоё юм байна. Ерөөсө хараагүй юм байна л гэсэн юм байна. Ерөнхийдөө бол. Тэг. Товчхондоо нэг тийм л юм багш байна. Тэр дунд нэг айхтар коммент хийсэн шүү дээ. Нэг австрийн төвшөө аамаар төсөөлж ирсэн чинь шал өөр хүн байна гэв. Тэнийг уншаад төвшөө. Ойлгох юм уу тэрийг? Гэхдээ яг тийм ч чамаг амар бүдүүн залуу байдаг бах гэсэн чи яацэн гэдэг. Харин тэгсэн байлээ шүү дээ. Хөгшин юу гэсэн байлаа? Нас тогтцсон тийм том биеттэй бүдүүн хүн байгаа ах гэж бодсон чи. Бор бацаан байна гэсэн юм. Үгүй яа. Окей. За тэгвэл ойлголоо. А үнсээ сэтгв рүүгээ шууд яваад орох уу? Яах вэ? Өнөөдөр хинээс эхлүүл дээр байна гэж бодож байна. Та хоёр Альфи нуруу орсноро төвшөөгөөс эхлүүл яа. Арай хэмэртэй. Тэ арай хэмэр ихтэй байгаа. Бас нэг өндөр ойлгох гараа да. Тий. Алсыг харчаад ирсэн нэрээ. За яг хөө тэгвэл тэгээ да одоо. За нэгт төвшөө, хоёрт очроо, гуравт дараа. За.
Захир зүйлд нь. За. Нэг юм товчхон асуулт байна. За. Би нэг нэлээд удаан бодож ирсэн юм аа. Одоо ингэдэж штэ. Аа хүн нас барахаар одоо аль ч улсад хамаагүй аа газарт булаад чулуу босгоод нөгөө оршуулгын зан үйл үүлдэг гэх юм уу? Энэ талаар та хоёр юу гэж боддог вэ? Газар булсан дээр үү? Энд чинь олон юу байна л да. Эсвэл болвол ил тавьдаг, эсвэл одоо нөгөө чандралдаг гэж тийм. Энэ талаар та хоёр нэг сайхан хаалаач юу гэж бодож байна? Хаалаач хамаа яа. Ер нь яасан дээр гэж та хоёр боддгоо? Одоо би ингэж л асуух гээд энэ манад бол оршуулдаг, оршуулсныхаа дараа үр хүүхдүүд нь ч юм уу одоо хань нөхөр нь, найз нөхд нь очих гэхээр оршуулгын газар бол одоо дандаа сүг буг одоо сүнс чөтгөр байдаг. Өөртөө сайн биш гээд хинч очиж чаддаггүй тий. Эсвэл зарим хүмүүс болохоор нэг хүн ингээд биенээсээ сүнс нь гарч явбал одоо дараагийн амьдралдаа очицсан тэр бие хэрэггүй болсон учраас заавал оршуулгын газар руу яваад ах хэрэггүй сэтгэл зүрхэндээ бодож явчих гэдэг хүмүүс ч байж идэг тий. Тийм тэгэхээр та хоёрын бодлоор ер нь одоо хүн нас барсны дараах заншил гэдэг юм уу зан үйл гэдэг юм уу ямар байвал дээр үе яаж оршуулбал ер нь их зүгээр санагддаг байж гэдэг юм уу ерөнхийд нь ойлгож байна уу одоо би зөв тайлбарлаж байна уу буруу тайлбарлаж ойлгож байна ойлгож байна та хоёр нэг тэр талаар нэг санал бодлоо болцооч би одоо бас та хоёрыг тэрийг одоо юу гэж бодож явдаг юм болоо гэж сонирхож байна аа одоо нэмэлт юм баг хариулна уу гэдэг аа. За би эхлээ ярьчих уу? Тэг тэг тэг. Давчхан тэг давчхандаа л хэлчихээ. Тэг. Давчхан л явчих юм гэдэг нэ. За юуг болвол яг юм нас барсан юуг болвол би одоо мэдээж Монгол байгаагаараа л төсөөлдөг байсан шүү дээ. Одоо монголч бид нэр хамгийн анх би бол өвөөгөө нас барж байхад хүн нас барахаар ингэдгийм байх, ийм болдгийм байх гэдгийг өвөөгөө нас барж байхад тэр одоо оршуулгын зан үйл гэж юу гэдгийг одоо яг боддоор нь харж ийлээ. Тий, тэгээ тэр бол яг л нөгөө Монгол үгээрээ одоо тий шарын шашны лам нар авчраал тэгээл тэд чинь ингээл нөгөө янз бүрийн номоо уншаал тэгээл ингээл бүгд ингээл хамаатнууд нь ингээл тойрол ингээл хөдөөлүүлээл тий. Нэг ийм болж ирсэн. Энэ бол яг манай Монгол юу юм шүү. А дараа нь би Солонгост очиод Солонгосын ингээл авсан чинь манай Монголоос бас арай өөр нөгөө чандралдаг гэдэг имийг өмнө сонсч байсан бодлоос яг ингээд бүр тэрийг болоод зургатаар нь харж байгаа гэдэг тийж солонгос оршуулгах дээр очиж үзээгүү. Тэг ийм байдгийг гэдэг мэдээ. Тэгээд чандрал нь хэрэг ингэдгийм байна гэд. Тэгээ бас нэг ингээд мэдэж авч байгаа. Яг энэ одоо зан үйлний талаа. За Шведэд ирсэн чинь Шведийнх нь надад илүү бас айгуу цэгцтэй санагдсан л да. Одоо энэ Европын нь за тэр нь юу вэ гэхээр нэгдүгээр юу яадаг юм бэ? Шивэд энэ одоо бидний нөгөө авч байгаа цалин баг үсттэй. Цалингаас ингээд юу бид нар чи ингээ өөрсдийнхөө оршуулгын зардлыг төлдөг юм бэ? Айгуу сонио. Тэрийгэ дараа нь би ажиллаж явах явцсан уу? Тий, ажиллаж явах явц. Одоо би ингээд энд чи цалингаас 30% татварт маа гэд хамгийн дээд нь 32% өгчөж байгаа шүү дээ. Тэгээд тэрэн дээр чи одоо юу ингээ таны мөнгнөөс ингээ суутгаж байна уу гэд гисэн чи би оршуулгынхаа зардлыг төлж явдаг юм байна гэдгийг мэдэж авсан. За тэгэхээр энэ нь ямар учиртай юм бэ? Би болохоор Монголд бас мэдээж ажил хийгээд татвар төлж өгсөн. Манай Монгол тийм оршуулгын зардал гэж авдаггүй тийм. Тэгээ энэ ингээд яа Аавал одоо бөө хэрүүл болохгүй юм. Харин тэгсэн чи энэ их зүв зүйтэй ингэнэ. За тэгээд яадаг вэ гэхээр энэ нөгөө одоо ингээд эднийг чи нөгөө эцэг ихэн хүүхдээ ингээд нөгөө аав ээж нь нөгөө харахгүй ингээд тэгээд дийлэх ингээ зарим хөксчүүч ингээ гэр мэртэй нас барсан байдаг. Тэгэхээр нөгөө дүүргийн ажилчт нь тэр хүнийг оршуулдаг юм байна. Оршуулгынхан зардал нь. Тэгээ эдгэр чи ингээд заавал чандралдаг юм байна. Манайхан шиг ингээ авсан тийгээд шороонд болдог юм биш. А тэгээд нэг юм бунхан шиг юм дотор хийгээд тэгээ эднийх ингээд тэр нөгөө тэр юм бунхан шиг юм цэцэрлэгт хүрээлэн. Ёо тэр оршуулгынхан цэцэрлэгт хүрээлэн бүр тасарцсан заяа. Бүр ингэ цаанаасаа тэр дүүрэг нь одоо тухайн тэр дүүргийн нас барсан хүнийг одоо оршуулдаг ингээд цэцэрлэг төрөл ингээд цэвэрлдэг янзалдаг. За тэгээ тэр хүн бүр хүсэх юм бол тэр цэцэрлэг төрөл нь бүр тасархаа газар аваад ингээд гэтээ тэр газар нь юутэй төрөөстэй.
дараа нь үр хөвгтүүд нь тэрийг ингээд түрээсийн төлөө явуулах юм билээ. Тэгээд ингээд арчлуулаад ингээд явдаг. Тэгээд тэр цэцэрлэгт хүрээлэн ингээд одоо манайхан чинь нэг оршуулгын газар гэхээр л ингээд айгүй тийм дүнсгэр айгүй хэцүү байдэн шүү дээ. А итэр бол одоо газар нутаг баг болоод тэр юм уу аж тэр оршуулгын газар нь бол цэцэрлэгт хүрээлэн байдаг. Тэгээд цэцэрлэгт хүрээлэндээ ингээд тэр ингээд чулуу босгоод тэрэн дээрээ ингээд ингээд янз бүрийн бичээд ингэсэн байгаа нь одоо ингээд тэргээр хүн ч ингээд чөлөөтэй яваад нар салхи үзээд хүүхдээ ч гаргаж болдог тийм юм билээ. Тэгэд надад тэгэд нэг сүртэй одоо би энд яг оршуулгыг нь харж байгаагүй тэр зан үйлийнхэн тал дээр бол надад бол тийм ойлгол шивэдийн тэр ойлголт бол алга зүгээр тэр нэг одоо манахаар бол хөдөөлүүлж байгаа тэр хүнээ одоо ингээд нөгөө газар их дэлхийдээ ингээд байлгаж байгаа энэ байдал нь нас барсан улсуудаа тэгж гоё хөндлөж байгаа юу нь тэгж гоё цэвэрхэн орчинд байлгаж байгаа л надад үнэхээр их таалагдсан. Тий, үхсэн ч гэсэн хүний хүн гэдэг утгаар нь одоо бас ингэж одоо хайрлж халамжилж тэр оршуулгыг нь авч явдаг юм билээ л гэж. Тэгж санагдсан. За, ийм байна за. За, миний хувьд гэх юм бол үгүй яахоо одоо нэг чандралн гэж нэг юм гараад ирсэн те, айгу өндөр цээлсээ халуунд авчиж шатаагаад бүр юучхоо олгоод үнс болгоод тэгэл чандралаад нэг юм дотор хийнгээд. Гэтэ яг зөвөр миний бодлоор бол тэгж чандралжийнхээ оронд зөвөр яг одоо нөгөө хөрс одоо тэр газар дэлхийн хөрсөнд нь одоо ингэж одоо байл хийх нь арай илүү дээр юм болов уу гэдэг л да. Угаасаа юм гэдэг чинь ингээд нэг одоо дэлхий дээр энэ амьдарч байгаа амьд биетэнгүү чинь бүгдээр нэг юм circle гэж яддаг гэсэн шүү дээ. Яг биш дээ. Тэгэл яг хүн өмнө нь бол хүмүүс чинь зүгээр ингээд задгаа тавьчихдаг байсан юм шүү дээ. Оо тэг эндээ ингээд хоол шуу, хоолно яа нү эсвэл тэгээ тэр ургамлтанд бордоо болно яа нү гэж ингээд тавьчихдаг байсан. Тэгэхээр яг л тэрүүгээр нь за бүр задгаа тавьдаг юмаа гэхэд зүгээр нэг бас хөрсөнд нь хийчихэд зүгээр юм болов гэж бодчихлаа. Энд бол яг хэд хэдэн оршуулгын газар байдгийг. Гэхдээ дийлэнх нь чандралдаг. Тэгээ яг зүгээр нэг сураг тавиад үзэхнэр болохоор мөнгөхгүй хүмүүс чандралдаг гинэ. Тэгээ мөнгө мөнгөхгүй чандрал хүмүүс гэм үү? Үнэтэй чандрал л да. Гэхдээ яг арай хөдөх юм уу? Тэгээ зүгээр яг авсан дотор хийгээд аваачаа тавихад одоо ягсаа төвшөөг хийдгээр түрээс түлэн дээрээс нь газрын хүнтэй. Тийм учраас яг том том дарга нар бол яг л тэгэж юугаар одоо газар аваад гэж бод. Одоо энэ бүр генералын одоо тэр цэргийн генералуудын юм уу оршуулгын газар гэ байдаг байхгүй. Тэр найгуу бас гоё. Тэгэхээр яг мөнгөхгүй хүмүүс нь чандралулдаг, мөнгөтэй хүмүүсүүд нь яг л одоо тэр хөрсөндөө булагддаг гэх юм уу. Тэгэхээр надаа бол ер нь бол хөрсөнд нь л булагдсан дээр юм бол гэж би бодож байна. Тэ. Эх хиймэггүй лээ. Төвшөө өрөө гэж бодож байгаа юм. Өрөөд ингэж боддго юм аа бодд юм гэж бодоод байгаа. Одоо энэ Австрид нөө нэг миний нэг хаяа очиж ажилладаг эмгэн байдаг байхгүй Австрид юм гэн. Тэрний нөгөө нэг ээж аав хоёр нэг хамаатныхын үнэн гуруула оршуулгын газар оршуулсан. Тэгээд хаяа бит хоёр очдог байхгүй. Тэр нөгөө нэг яг одоо ургамал ургах цагаар очиж нөгөө оршуулгын дээд талд нь ингээд шороон дээр шороогийн солио цэцэг мцэг тавьдаг юм билээ. Тэгээд миний хамгийн гайхажсэн юм нэг чулуун дээр 3 хүний нэр байхаар нь би гайхгүй юу? Зориулгыг нь хамт хийсэн юм уу? Хамт хийсэн. Тэгсэн чинь хамт хийчихдэг гинэ гэр бүлэр нь. Ингээд 3 доошоо 3 давхар гэж ирчихэ. Аа за. Нэг юм хүний газар нөгөө газар нутаг багтаадад мэдхгүй одоо энэ тийм ямар нэгэн зохион байгуулж байна уу? Аа тэгээд доошоо ингээд 3 давхар гуруулаа байж гэнэ. Ахаа дөрөвдөг нь гараад ирвэл авч байгаа дахиад тухайд ингээд дөрөв болгоё чинь гинэ. Оо за за. Нэгдүгээр тэгдэг гэж энэ хоёрдугаар мөнгө төлдөг юм байна. 10 жилээр нь төлбөр төлдөг гэж шүү. Тэгэх бах. Тэгээ тэр эмгэн тэгжсэн үхэхэд хүртэл мөнгө төлнө гэж хэл зүг байдаг штэ гээд. Үгүй өксө хойноч мөнгө төлнө гэлүү. Тэр бас гайхалтай санагдсан. Бид нар ч их ялгаатай мэдэр оршуулсан газар бол хамаагүй очиж одоо цэцэг мэдэг байнгын нөгөө нэг ингэж арчилж идэг. Тий. За одоо миний яг нэг сүулд нэг эхнэрээсээ сонсоо тэгээд уншиж мэдсэн нэг юм байна. Ийм Испаний нэг компани байдаг юм байна.
тэр компани одоо нэг шинэ зүйл санаачилсан нь хүмүүс нас барсны дараа ургамал болгох тийм юм санаачилсан юм байна. За тэр яадаг вэ гэхээр ер нь ингээд товчхондоо юм. Одоо Starbucks юм кофений айгууд ус цаас аяга. За би яг боддоор нь хараагүй л дээ бид нар зургийг л харсан интернетээс. Тэр шиг тийм аяга шиг тийм хэлбэртэй юм гээд төсөөл зөө хоёр. Тэгэнгүүта гадна талын энэ одоо аяга шиг хүрээн кокс гэж юм сөөдөгч нөгөө нэг наргил модны самар. Тэрний тэр цагаан нөгөө нэг юу нь одоо доторх цагаан одоо юу гэж ярьдаг вүлээ тэр чинь. Наргил модны самар нь доторч нэг цагаан байдаг шүү дээ. За тий. Тэр нь тэргээр ингээ аяга шиг юм хийцэн. Тэнгуутай одоо аяга нь ийм хэмжээтэй байлаа шүү дээ. Аа нас барсан хүнийг чандралаад энэ үрдэл нь үнсийг нээчихдэг юм байна. Тэр чандраа чандраа. Яг тэг дундуур нь. Оо тийш дундуураас тийш өгш иймэрхүү. Оо за 70% та. 3.2-т нь баг. За тэнгуутай тэрний дээдлт нь бордоотой хөрс. Аа тэгээд дотроо нэг ургамлын модны үр хийчихдэг юм байна. Аа за. Тэр үрний сонголт нь 4-5 модны үрний сонголт юм байна. Мод шүү дээ. Тийм юм хүмүүс санал болгож байгаа юм байна. Тэгээд одоо гэр бүлийн одоо хамаатан сад найз нөхдөн нас барах юм бол тийшээ очоод чандарлуулаад аа тэр одоо яг тэр бүтнээрээ 100% одоо органик зүйл гэдэг байгаа байхгүй юу? Одоо авсан тэр наргил модны самрын одоо доторх цагаан хальсаар нь хийсэн авс. Тэгээд тэрэндээ үнс одоо тэр чандрын дүүргээд тэгээд дээдлэлд нь бордоотой үртэй хөрс таны сонгосон модны үртэй 4-5 сонголт байна шүү дээ. 4-5 төрлийн мод. Аа тэгэнгүүтээ тэр ямар учраас тэрийг газар суулгах юм байна. Тэгээд суулгасны дараа мод чинь ургахтаа нөгөө нэг үрчин тэр бордон дотор ургана шүү дээ. Тэгээ ургахаараа бордоноос доошоо нөгөө үндсэнд яваад тэр чандранд нь хүрлцэн ш чандранд нь очих гэсэн ш үндсэн. Тэгэхээр тэр нөгөө нэг хүний хоёр дахь амьдрал ингэж мод болж эхэлж ийм гэсэн билэгдэлтэй юм байна. Та хоёр дахь амьдралдаа мод боллоо. Би тэрийг уншичаад тэр маш гоё санагдсан надаа. Энэ аюу бол хэрэгжээгүй байгаа. Хэрэгжээд эхэлсэн 14 оноос хойш байгуулагдсан компани. Оо за за за. Тийм. Тэгэд энэгээр тийм модон төгөл хийх боломжтой. Өстой гоё. Бид нэр оршуулгын газрыг яг энэ чинь бас санаа шүү дээ тэр хүмүүсээ санаа аваад ямар нэгэн патентийг аваад ч гэдэг юм уу. Хамгийн гол нь чулуугаар хийдэг тэр чинь нөгөө нэг байгальд өөрө шингэхгүй тийм юм юм байна л да. Хүн яг модон нөгөө авста хүн чинь мэдээж байгалийнхаа жамаар шорон дотроо ялзраал алгуулчихсан шүү дээ. Тэгэхэд дээдлэлт нь битүү цэмдэлсэн цэмэнд чулуу хоёр л үлдчихэж байгаа байхгүй юу? Тий. Тий. Яг нөгөө уул солгоны зан жаншил байна л да оршуулгыг үүлдэх. А гэхдээ ер нь хүн төрлөختөн гэдгээрээ бодох юм бол бид нэр юуч байхгүйгээс ирчээд буцахтаа чулуу болол үлдээл маш том талбайг эзлээд байж гэнэ гэж би бодод байгаа хгүй. Оршуулгын газар нэртэй тэнд арчид тордог юм юуч байхгүй. Очих гэхээр сэтгэл зүйтэй нөгөө сүнс сүудэр байдаг. Энд тэргээд хүн болго очоод чадахгүй дараалсан олон газруу. Тэгэл тэр чин зарим нь цөмөрцөн тоор Монголын оршуулгын газруудаар очиж үзсэн нь тэр одоо юуны 70-аас хойш тэргээр явж яхад би харагдчихдаг шүү дээ. Доошоо цөмөрцөн өмөрцөн. Тэгээ би тэр компани имийг уншчаад энэ бас хэрэгжүүлвэл маш их санаа юм байна гэж бодож байгаа байхгүй. Тэг юм бол бид нэр тэргээр маш том цэцэрлэг төрлийн байгуулах боломжтой байгаа байхгүй. Тэ. Тэгээд гэр бүл нь өөрснөө очоод тэрийг одоо усалч хийдэг, модын арчилж хийдэг. Очоод бас эн чинь нөгөө нэг бэлэгдлийн талаасаа ч гэсэн бас бид нэр их бэлэгдлийн ард юм шиг болж байна. Их гоё санаа. Сэтгэлд их гоё. Одоо нөгөө мод нь ингээл улам гоё ургаалах юм бол хүүхэд нь, аав нь, ээж нь, ах дүү, найз нь амьд байгаа юм шиг санагдаж. Хүн бас нэг сансуу үедээ ядахтаа очиж модын услаа юм уу эсвэл бордоо хийлээ гэхдээ бидний сэтгэлд их гоё байгаа хөөхгүй. Байх юм байна л гэж би бодсон юм.
Тэгээ эргээд тэр чинь одоо үр хүүхдүүдтэй цэвэр агаар бэлгэлж байгаа гэсэн үг болчихчих тээ. Үр хүүхдүүдтэй байгальд дэлхийд бид нэр юучгүйгээс ирчээд бид нар цэвэр агаар үйлдвэрлэл өгснөй дараа бид нар цэвэр агаар үйлдвэрлэнэ л гэсэн л чулуу болж байгаа байхгүй. Тийм. Амьд үедээ бид нар бол маш их цэвэр агаар хорож байгаа шүү дээ хүм бол. Бид нар нэг тусалж усыг чадахгүй. Тийм ээ нэг шорооны ширхэгч бүтээж чадахгүй. Өөрснийхөө амьдрал эд хөрөнгөний төлөө тулалцаар байгаа л сайн муу болол өнгөрчж байгаа байхгүй. Тэгээд ядахтаа амьдралдаа хийж чадаагүй бол бид нар өнгөрсөн хойноо мод болоод байгальд агаар үүсгээд эсвэл хүүхдүүд амар зугаалдаг том модон төгөл болоод байж бас яагаад болохгүй. Энэ бас айгүй гой санаа санагдсан надад. Би чам руу юуг нь явуулчнаа төвшөө мессежээр нөгөө нэг тэр сайтын. Тэг чи тэрийг яг энэ ярианыхаа доотл тавих уу хаана тавьгийн. Тэгвэл нөгөө сонирхсон хүмүүс англиар байгаа, германаар байгаа хүмүүс уншаад тийм мэдээлэл авч болно те. Тэгээд энэ бас ингээ хэрэг. Тийм хэрэгжүүлвэл айгүй гой санаа байгаа байхгүй. Тэгээ би эннээс үдээл бодож ирсэн. Би ер нь энийг уншихаасаа ч өмнө их нэртэйгээ байнга ярьдаг байсан байхгүй. Үн асуусны дараа заавал чулуу болох хэрэг байна уу? Үр хүүхдүүд нь эцэгхийнхээ санаад очих гэхээр очиж болохгүй тий. Тэр чинь сэ хүүр хүүхдэн сэтгэл зэвдэн шүү дээ. Очихоор айж ичүүл яан тэнд чи одоо зөндөө цөмөрчсөн эсвэл олвол битүү ингээл нэг жоохон жихүүцтэй байдаг шүү дээ. Ойршуулган газар чи хүн таатай мэдрэмж авчирдаггүй шүү дээ. Тий, ялуу маа 70 давхар болвол шүү дээ. Яг сүнс юм шиг лээ. Энтхий оршуулгын газар ч гэсэн харахад цэвэрхэн цэцэг жимс болсон мөртлөөсөө л бид миний нөгөө нэг юу аахгүй өөр нэг бодол оршуулгын газар гэсэн. Тэгэл ороход нэг л эвгүүл муухай л байдаг ш нь надад бол. Ер нь л эвгүүл шүү дээ. Тийм. Ямар ч чулуу байхгүй битүү төгөл рүү оруулгаа яваад шүү дээ. Хинч тэр доор нь өгсөн хүн байгаа гэж хинч бодохгүй ш. Аа бас эвгүй. Эвгүй юу? Эвгүй. Гэхдээ бидний мод байм зүгээр шүү дээ. Нэг тийм босго босгоцсон он сар битцсэн чулуу биш моднууд байх юм болвол тийм бүгд өөрснийхөө модыг мэдчихээд ямар нэгэн одоо мэдээж тийм эн чинь бол нэг талын бизнес болж байгаа байхгүй юу тийм юм ихлүүлэх юм бол олон талдаа их ашиг тустай байх юм байна цэвэр агаар үйлдвэрлэх юм байна бид нар хоосон чулуун дээр очисон ч биш очиагүй ч биш байж яхаар одоо очиж мод усалж болох юм байна тийм тхиим бол ийм бизнес ингээд үнэхээр цэцгэлэх юм бол тэнд чинь мэрэгжлийн одоо нөө нэг ургамал судлаачд гэдэг юм уу мод үржүүлэгчд гэдэг юм уу хүмүүс ажиллаа заавар зөвлөгөөг нь өгч штэ тийм энэ дэж тийм байх л байлгүй аа тийм тийм нэг юм уншсна хуваалцах гэсэн юм аа тийм би бол ер нь тэгж боддгийн би өөрөө өнгөрч юм бол үнсэл болох юмсэ гэж боддог байхгүй чулуун мод болжохоор байхугаас ирсэн хүний сэтгэл санаа сэтгэл дурсамж болж альбом зураг болж л үлдэн штэ тийм чи үлдснэ нь үнс болол байхгүйгээс ирсэн шиг байхгүй болов тэгэл ер нь бол би боллоо л гэж л бас бодоод байгаа байхгүй тэрний оронд нэг ч ихсэн хүн миний оронд тэнд одоо тийм тэр хүн хүсэлтэ болов нэг талбай ч ихсэн тэнд хоосон байж байгаа тэ хүн одоо хөшөөгөө босгодог ч юм уу тийм байгаасаа л гэж л би ер нь бол хувьдаа боддгийн тий тэр тэдгүү үр хүүхэд нь очиж чадахгүй амраг сад нь очиж чадахгүй тэгэл тийм нэг сэтгэлд өвгүү тийм чулуу байснаас ерөөсөө л байхгүйсэн дээр шүү дээ. Тэ. Нэг сайхан ёслол төгөлдөр оршуулчаал очдог хүмүүс гэдэгт зөндөл байгаа байх л да. Нэг сайхан ёслол төгөлдөр оршуулчаал дараа нь тэнд зүгээр л нэг чулуу үлдчихэж байгаа байхгүй энэ бол миний л бодол зүгээр. Тэгэхээр би тэр модны санаа маш их гоё зүв санаа байна гэж бодоод байгаа. Тэгээд энэ талаар та хоёрт бас хэлж энийг нөгөө сонсож байгаа хүмүүст бас нэг ийм юм байх юм байна тий. Мэдхгүй байгаа хүмүүс энэ мэдээсэж гэдэг юм уу эсвэл одоо энэ талаар өөр айгүй гоё тийм санаа оноо байна уу байвал хуваалцаасаа гэж ийм сэтгэл сонглоо. Наадхан дээр чинь надад бас нэг санаа байна. Тий би бас саяхан бас наадхыг чи яг уншаад а тэгээ бас кинон дээрээс үзчихсэн байхгүй. За ирээдүйд одоо энэ технологи ингэж хөгжиж явсаар байгаа хүн ерөөсөө хүн төрлөخت одоо тэр их ойрхон болчиход байна гэдэг гоохгүй хүн ерөөс өөхгүй болох юм байна аа тий за одоо ингээд хавдар байх юм бол тэр ихтний наав шууд ургуулчдаг энийг бол одоо ингээд баг одоо тий ангаах ухаан ингээд энийг бол гүцээд ирэх гэж байна гэж байгаа гоохгүй одоо эргэтэй ургуулдаг юм ийг тий хавдрыг одоо ингээд арилгадаг болох чинь гин тэгээд хамгийн аимшигтай нь юу вэ гэхээр одоо энэ хүний оюун ухаан гоос тий
оюун ухааныг зүгээр одоо ингэж нэг компьютер шиг хуулж аваад өөр биед хийчихдэг. Энийг их судлаад байгаа юм байна. Ин ингэдэг болчих юм бол хүн ерөөсө хүн төрлөخت үхэхгүй. Энэ бол маш одоо хүн хэрвээ одоо ингэж одоо би ингээ хөксрөөч ч юм уу юу боллоо гэхэд миний тэр бүх memory тэр бүх бодлыг ингээ тарихнаас хуулж аваад өөр бие рүү хийчихнэ. За тэгээ ямар нэгэн одоо осол ч юм уу тиймэр нас барсан хүнийг яах вэ гэхээр тэр тарихинд нь байгаа тэр мэдээллийн одоо би ингээ амдирмааг байна би одоо ингээ нэг мөс ингээ өгснэрээ өгхийа инэ тэрэ тэг одоо ингээ миний цагийн туслаа өгхийг хүс одоо юу амьдрахыг хүсэхгүй байж бас болно шүү дээ тий. Ингээ гэх юм бол тэр нэг өөрийнх нь мөрөөдлийнх нь газарт ч юм уу тийм одоо тэг хиймэл орчин үүсгээд тэнд нь аваач хуулаад тэнд нь ингээ үлдээчтэй. Тэ лайл юм байна ч гэсэн. Би бол ядарга зүгээр явсан бол явсан тэгээд. Гэхдээ бас үхэхийг хүсэхгүй хүн байж болно шүү дээ тий. Тэгээд ингээд нас урсан усуд гээд ингээд одоо ингээд зүгээр нэг флаш шиг юмнууд багчихсан ингээд. Тэгээд тэр нь бол дотор ингээд ажиллаж яадаг. Тэгтээ ер нь бол наа чи бүтэхгүй байхаа. Угаасаа л энэ байгалийн хууль. Би бол бүтэхгүй байх гэж байхгүй шүү дээ тий. Хүн төрөх нь үнэн үхэх нь үнэн тэгээд болоо. Харин энийг технологи одоо энэ байгалийн одоо энэ хуулийг одоо технологи өөрөө ингээд зөрчдөг юм гаргаж ирэх гээд байгаа байхгүй. Тийм байгалийн үүсгэж гарч ирэхгүй бах уу? Яасан сонсчихсан юм. Эсийн төвшний судалгаа тийм эсийн төвшний одоо тийм юу хийж байгаа хийгдэж байгаа. Хүүхдийг дөнгөж төрөнгүүт нь эсийг аваад тэгээд эсийн судалгаа хийхээр за наа чи 27 насндаа илгэн ингэх юм байна бөөрн ингэх юм байна бүх юм гараад ирэх юм гинэ эс нь угаасаа бүгд тэр мэдээллийг өгж байгаа шүү дээ тэнгүүт нь тэр эсвэлс нь тэр тухайн хүүхдийн илэг бөөрийг нь аль хэдийн үйлдвэрлэж эхлэх юм байна 27 нас хүрэхээр тэр хүүхэд яг илгээр илгэн өгдөнгүүт нь нөгөө үйлдвэрсэн илгээ аваачаас сольждаг болох юм гинэ гэхдээ дэхийн бол хүн төрөлхтний нас нь урцсан тийм ээ энэ нь одоо 7 тэрбум 7 тэрбум хүнтэй дэлхий чинь даацаа дааха болно. Дээрээс нь хүмүүс өөр өөрсдөө алдаг болно тий. Дэлхийн сүү. Тэгээ дэлхий чинь ёстой нэг байж болж байгаад нэг өөрийгөө нэг сэгсэрдэг шүү. Тэгээ гавл юулдаг тий. Тэгээл юулэл болоо. Тэгээл ахаал хүн төрлөختийн эхнээсээ эхлээл ингэж юм. Би бол наадхандаа ч болж 100% санал зөрөлдөг. Маа бас найзууд яг ярьдаг байхгүй. Ингүүл гоё. Үхгүй бол гоё гэх. Үхгүй байгаар чи ямар утга байгаа юм бэ? Тийм биз дээ. Тэр дими. Би бол одоо ёстой би очроотой яг оо санал нэг байна. Тэгээ би энийг уншчаад тэгээд энэний талаар киног нь үзчихэд ингээд би нэг хэсэг бүр ингээд шокнд орсон байхгүй. Тэгээд ингээд бодоод нээрээ ингээд бид нар өөхгүй зүгээр нэг memory болоод үлдчих юм уу? Ийм болчих юм бол юу болох вэ гэдэг ингээд цаашаа төсөөлөл. Тэгээд одоо хэрвээ ийм болчих юм бол одоо бидний нөгөө зам үйлгээд байгаа энэ бүгд чи ингээд технологид гүйцэгдээд ингээ алга болох нь өштэ гэдэг юм л бодогдоод байна. Гэхдээ тэр тэгтлэл удах байх л таа гэж бас. Овоо эдэн төгрөг төлжиж memory олох байх уу? Аа мэдээж нэг юм л те. Тэгэхээр чи нөгөө төлж чадахгүй бол тэгэл яг л байгалийнхаа жамаар memory болж байгаа хүмүүсийн хараал тэгэл үхэн шүү дээ. Аа memory болж ин да вич яви та гэдэг. Тий. Нэг 21-р зуун чин техник технологийн зуун гэдэг. Одоо энэ 22-р зуунаас л юм эхэлх юм шүү одоо энэ. Тэгтэл одоо бодтоо бид нар та нар ингэ бодтоо бид нар баг бахта ингээ уртсаар би биенээ хараад видео кал хийгээд ингээ ярьж ийн гэдэг байхгүй байхгүй мөрөөдөлтэй мөрөөдөл тэгээд энэ ёстой хол байсан юм шиг санагдсан одоо тэг чи бид нар тий 10 жилийн дараахан тэр одоо жишээ нь 18-тай 17-тай байхдаа ингээ ярьж ийн гэж ёстой бодоочгүй үстэй одоо тоо зүгээр уцаар араал байна уу гэж орилдог байсан хүмүүс одоо зүгээр дэлхийн өөрөөр зүгээр ямар ч төвжрэл байхгүй тэгэхээр магадгүй энэ яриад байгаа энэ судлагдаад байгаа юм маань магадгүй 20 жилийн дараа 30 жилийн дараа гэж биелэл олцсон байхыг үгүйсэхгүй байхгүй тэгин тэгин энэ технологи ийм амар хурдан явж байхад бол тийм үстэй. Гэхдээ ихэнх хүмүүс л хүлэн зөвшөөрөхгүй эсэргүүцэх л байгаа л та. Яг нь техник технологиг бид нар бол хүлэн зөвшөөрөд байгаа шүү дээ тийм. А гэхдээ хүн хүлэхгүй байх, хүн ингэнэ гэх юм. Хүн ёсноос жоохон гадуур юм бол тийм. Тийм. Наа чи бол цэстэ нэр байгалийн хуулийг зөрчиж гин гэд. Би бол лооцон барай л зогсож гин. Гэхдээ юм юм бол хэцүү л дээ. Би 4-р ангид байхдаа 2000 оны тухай зургийн хичээл дээр зургт нь Аа би нэ зургийнхаа дэвтрүүдийг хадгалдаг байсан баг. Одоо тэр хаана явчих? Нэг газар л байгаа.
багынхаа нөгөө зургийн дэвтрүүдийг хадгалдаг. Тэгээ би дээр нэг үзчихсэн чинь 2000 он ирээдүйн тухай шүү дээ. Тэгэхэд миний зурсан юм шилэн байшин. Тэгээд нисэж байгаа машинуу зурсан байна шүү дээ. Аа. Би 2000 он тийм болно гэж бодож байсан байж. Хэдхэн жилийн дараа байсан шүү дээ. Тэгэхээр тэр 2000 он болсон чинь хаан тэр нисдэг машин байна. Тэгэхээр бас л цаг хугацаа гэдэг чинь бас л ер нь бодуштай л юм шиг санагдсан надад. Яг уу хийж болно. А гэхдээ нийтэд хизээ ил гарах вэ гэдэг чинь сонь. Энийг бас хийцэн байхыг ч үгүйс харахгүй. Үгүйсгүй шүү дээ. Дайжих гэж юмс байга шүү. Эн чинь нөгөө нэг улс их орнороо ч хийж байгаа шүү дээ. Одоо Америк чинь нэг нууц баазтай ч юм уу те. Тэндээ бүх туршилтыг хийцэн нийтэд ил гарахгүй, гарахгүй юу гэж энэ цаг хугацааны асуудлууд их байдгийн шүү юм л да. Улс их орны бодлогын те. Одоо шин янз бүрийн одоо яриа гардаг тэр үег альбаар гаргаж идэг ч юм уу. Бүх юм зохион байгуулалт та одоо ингээл нүдэн дээр Америк Орс хоёр муур нохо хоёр шиг байгаа л идэг. Яг үүндээ хөшигний ард Америк Орс хоёр бүх юмыг удирдаад тоглолт хийгээд идэг байх боломж бас байж л байгаа хгүй. Яг улс төрийнх нь тим юм их ч юм уу үйл явдлын ингээд яг нэг нэгчлэн нарийн үзэх юм бол тэрний цаана бас л хүн хэрэгжилмээр тим сонь сонь зүйлүүд бас ажиглагдах магадлалтай гэж би боддог хгүй. Тэгэхээр одоо бид нар бас нэг биднэрт өгж байгаа бүх мэдээлэлд итгээд байхад бас хэцүү болчихж байгаа. Тэ. Тэгэхээр мэдээлэлд ийм их мэдээллийг би технологийнхээс илүү мэдээллийн 90% гэж хэлмээр байдаг аахгүй. Ийм их олон мэдээлэл эн чинь ерөөсөөл дэлхийн одоо 3 дугаар дайн эхэлсэн гэж ер нь бол би ойлгож байна. А энэ нь бол зэвсэг өрж нэгнийгээ алдаг биш. Мэдээллээр үнэн суртахуун мэдээллээр бив энийгээ сонирн байдалд оруулж одоо эхнээс үр дүнгийн бүгд л харж штэ аль улс ямар байдалтай байна хэдүү улс хоорондоо муудалцаж эдийн засгийн талд хүн төрөлхтний талаар юу болж байна те энэ дэлхийн одоо мэдээллүүдийг үзэх юм болвол гэхдээ ийм юм дээр бид нар бас нэг хүч дайн гэдэг чинь ганцхан хүчрхийлэлээр шийддэг юм гэдэг ойлголт яг энэ нөгөө нэг 90% тоо холбогдоод бас нэг арай жоохон өөр болцсон шүү га. Арай жоохон өөр өөр сүртэй сүртэй юм яриад явцсан уу юу? Ашуулга ярьж эхлэв лөө. Ашуулга ярьсан зөв шинжлэх ухаан, техник технологи уус төрлөө ороод. Харин нэг өөрийгөө анзаарсан чинь мэдхгүй юм уу маа ер нь нилээ ярихсан маягтай байж шүү. Би энэ технологийн салбарын ямиг айгүй их ингээд судалж ин сүлд ямар технологи гарч ийн те за Америк ах нар маань юу хийж ийн те за хятадууд юу хийж ийн орсууд юу хийж ийн те судлах дуртай л да те тэрний талаар мэдээллүүд их үздэг. Тэгээд энэ Элон Маск гоч одоо зүгээр л хоёр сонирхолтой бонус болгоо мэдээлэл болохоо тэр чин одоо энэ одоо хүн төрөлхтний технологийн салбар ч одоо ер нь нилээн бужигнуулах юмнуудыг хийгээд байгаа юм биш үү? Ер нь бол миний сүлд авсан мэдээллээр бол тийм. Тэгээд энийг яг хөө сонсож байгаа улсууд бас зарим нь мэдчих магадгүй, зарим нь мэдхгүй байгаа улсууд нас хуваалцаараа тэр орон зайг нь бас үлдээ тийм. Элон Маск бол бид нар чинь зөвхөн одоо тэр нэг захиалгын хөдөлгөөртэй мэдээ захиалгын хөдөлгөөртэй машин хүртэл хийж байгаа нь үртэл ингээ тийм. Энэ чинь энэ их дэлхийн технологи маш том дэвшил яваа л байгаа байхгүй. Тэгэхээр би чи зөвхөн тэр нөгөө захиалгын хөдөлгөөртэй машин хийдэг тэр Tesla гэдэг компани л одоо юу юм байх гэсэн чинь Tesla чи баг охин компани юм билээ шүү дээ. Тэ хамгийн гол юм нь тэр нөгөө дэлхийд хамгийн анхны би үүнийг сонссоо дэлхийн хамгийн анхны сансарлуу нисэх тэр юу гэж чинь ховийн компани юм билээ шүү дээ. Пожи үүсгэл. Тэгээд Tesla явуулсан уу? Тий, тэгээд Tesla-га явуулсан. Одоо сансарлуу 2000 хэдэн он гэж вэ? Хичнээн сансрын станц явуулаа. Одоо байгаа интернетийг 25 дахин хурдан болгоно. Тэгээ эхний хэдэн юугаа явуулсан юм бэлээ шүү дээ. Сансрын антинуудаа галзуурж байна нэр. Тэр өстө нэр. Тэгээ энийг ингээд сонсоод ин гэхээр л одоо тэгээд одоо саяхан бас нэг дахиад нэг хүн төрлөختөн амьдрж болох үед хоёр том гариг олсон гэж тгсэн. Тэр мэрийг ингээд сонсоод ингээд юу нэг тэгэл 50 жилийн дараа юу болсон байх бол гээд бүр гайхаад байна. Айлт. Төсөөлөл юм юу вэ? Одоо төсөөлөл юм шүү дээ. Тэ.
Одоо тэгээд хэцүү юм аа. Нэг хэсэг нь ингээл техник технологийн дэвшил, сансар мансар гэж яриа байж, тэгсэн ч үгүй энэ сансар дээр гоо хогн дийлдэх боллоо. Тийм. Тэр чи одоо аюулын хэмжээнд байна гээл бас л битсэн байх юм. Тэр яаж хийх вэ мэдэхгүй те. Та мэдэхгүй мэдэхгүй. Нэг яриа санаанд орчлаа. Би нэг дээр нэг хүн аваад явж байгаа л. Тэгээ нэг залуу, нэг шар зал тэрнтэй юмэр явдсан чинь би тэгэл өөрөө хэлэхгүй яа одоо ингээд гурч гарчлаа, хөшөрчлөө одоо ингээд хүүхэд мөхөд одоо та нар яагаад хүүхэд мөхтэй болдгоо ингээд. Гэсэн чи наав гэсэн баггүй чи хэрвээ өөрийгөө хөшөрсөн гэж одоо чи өөрийгөө ч яагаад хөгшин гэж үзэн штэ. Тэгэхээр яагаад хөгшин залуугийн ялгаа юун дээр гардаг вэ? Зөвхөн техник дээр гардаг гинэ. За. Чи техникээс холтгол юм бол техник технологиос чи холтгол юм бол өөрийгөө хөгшөрсөн тооц. Тэгэхгүй чи өнөөдөр 18 настай хүүхдийн барьж байгаа падийг чи ашиглаж чадчихаг бол чи хөгшрөөг. Тийм учраас чи техник технологиос битгий хизээч хоцор те. Шин техник технологи юу гарч байна? Шинэ аппликейшн юу байна? Бүгднийг нь хэрэгэл ямар машин байна? Тесла амж байна. Одоо наад бензин юугаа бойл те. Тесла цахилгаан машиныг унж үз судал гэл. Би яг тэр нэг айгу тийм оройд орсон баг. Нэрэл тийм юм байна да те. Одоо бид тэр iPad хэрэгэлж чадахгүй ч юм уу те. Гар утсаа хэрэгэлж чадахгүй ч юм уу. Эсвэл одоо юу гэх нэг юм компьютер хэрэгэлж чадахгүй гэхэл ерөөсөө бид тэр өөрсдөө хөгшөрсөн байна л гэж бодох юм байна да. Тэртээ тэр үгээсээ бид тэр шин техник технологи гарч ирээд бид нар хурдыг гүйцэхгүй байсараа л хөгшөрнө. Тэгэхэд бол залуу үед бол тэрнтэй л цаг алхах нь шүү дээ, тийм. Тэгэхээр хөгшөрөхгүй тул бүгдээрээ тэр техник технологитой зурлцаад явчих нь шүү дээ. Тэгээд шин шин зургт үзэл одоо тэр, тийм. Өдөртөө зүгээр одоо тэр яг санаанд орчлаа. Тэр залуу нь тэгж хэлж ирсэн. Бодтол бодол байна, тийм. Тийм. За за. За би дараагийнхыг явуулах уу яах вэ? За тэг. За би нэг ийм сэдвийг өнөөдөр хүнд ёо. Натруу бас айгүй олон хүмүүсч бас мессеж бичсэн. Та гурав нэг энэ талаар ярилцаач ээ гэд. Монголд маань бас ингээд жоох ирчүүд маань жоох арих дарс их уугаад байгаа юм шиг байна аа. Тэ? Тэгээд залуучууд тэр за одоо бүр амар залуучууд гэхээр одоо 18 наснаас доошийнхан ч бас илүүтэйгээ. Тэгээд дээр нь бас энэ эмэгтэйчүүд аягүй их архинд орж байна сүүлийн үед. Тэ? Гэхдээ бол өсвөр насныхаас илүүтэйгээр нас тогтсон эмэгтэйчүүд аягүй их одоо тэ архинд орж ийн гэдэг чинь. Тэгээд Монголд одоо ч гэсэн Монголыг жинхэнэ устгаж байгаа, Монголыг Монгол биш болгож байгаа юм бол одоо энэ арх байна. Тэгээ энэ сэдвэр та нар нэг ингээ хоорондоо ярилцаад наад чинь одоо та бүрийн наад чинь амьдэрж байгаа наа газар чинь архийг юу яасан байдгийм бэ? Мэдээж наад чинь бол архитал байдаг л баг. Тэгээ яг яаж зохицуулсан байдгийг нийтээрээ хавтгаагаараа уугаад идэхийм үү? Айл эсвэл одоо яг яадгийн энэ талар нэг мэдээлэл өгөөч. Тэгээ бид нар юу яавал дээрээ өөрсдөө үзэл бодлыг нэг солилцооч гэсэн мессеж бол бас нэлээ ирсэн. Яг энэ арх гэдэг сэдвээр тэр тойрын бас үзэл бодлыг сонсё. За арх архчвал одоо би сая асуухан л ингэж бодлоо л доо. Ер нь өөр өөригөө олоогүй хүн л архинд илүү их одоо дотоод байна уу гэж би бодод. Америк улс болохоор архиталтаараа дэлхийн дээгүр ордог гэж байна. Архины хэрэглээгээр. Нилээн дээгүр ордог гэж байна. Тэгтээ эдэр бол юу гэдэг яг ингээд өдөр шүнгүү архиугаад яг тэгээ явдаг хүмүүс байгаа л та. Тэгтээ дийлэнх нь одоо бол би зөвөр өөрийгөө одоо миний бодлоор бол өөрсдөө олцсон хүмүүс юм болов уу гэж одоо тэтгэх хэрэггүй. Өөр ингэсэн мөрөөдөлтэй, өөр ингэсэн хоббитэй, өөр ингэсэн зоригтой те. Одоо энэ хорвоо ертөнцийн дээр баг л яах гэж ирсэн гэдгийг мэдэрсэн, мэдсэн хүмүүс юм болов уу гэж одоо тэтгэв. А гэхдээ тавд хаасанд бол уу сайхан гэдэж уу. Гэхдээ яагаад дуудган гэхээр ерөнхийдөө тэр бүхэл бүтэн 7 хоног болсон одоо тархинд хоригдлагдсан юмудаа л нэг юм зэгчил стрессээ тайлдаг юм болов уу гэж би бодоод байхгүй. Тэгэхээр манай одоо Монгол иргэчүүд ч юм бас сүүлүүд эмгтээчүүд архинд их орж ийн гэдэг зөв би зөв шулуухан шудрах хилчгэд болохоор зориг алга. Тэ мөрөөдөл алга. Өөрийгөө олоогүй байна. Тэгээд яг хөө зүгээр нэг юм тэгээ гол дурсаж байгаа бас цалхинд хийсэж байгаа хамхуус шил ерөөсөө дийлэнхийг дагаал ингээд яваад байгаа хэрэг үү? Зуга цэнгэл дуртай ч гэдэг юм уу тийм.
хатуухан хэлэхэд яг би ч гэсэн өөрийгөө олоогүй л дээ, өөрийнхөө юг яг. Гэхдээ ер нь бол би яг одоо ярих юм бол архинд ер нь бол урд нь сайхууд байсан. Монголд бол зүгээр шоуд шүү дээ, тэр чинь бараг 7 нот 2 3 урчдаг байсан. Одоо бол би зүгээр өстэй амьдралын дайсан гэдэг бол утгаараа ойлгосон. Тэгэл нэг уучгаар маргааш нь ямар байдаг вэ те, их хэцүү. А дээрэс нь би бас нэг сайхан ном уншиж байгаад аюу гоё юм олсон байхгүй, тэр их хэлчих. Одоо үүд манай одоо энэ Монголд ирчүүд аюу тийм сулд ороо байна те, бүгд архиужин, одоо бүгд одоо ингээл лавга хүүхдээсээ салаад ингээл амьдралаа алдаж байна гэдэг те. Тэгсэн чинь баабар гоё шүү дээ. Тэг тэгж үтсэн юм байна л да. Ярууса Монгол ирчүүдийн алдагдсан гурван том түүхэн үйл явц байдгийн гинэ. Хамгийн эхэнд болохоор 13 дугаар зуунд манай Чингис хаан бусад газруудыг дайлаар мордоод эзлээд, эзлэнгүүтлээ хамаг мундаг гэсэн жанжин, хамаг мундаг гэсэн цэргүүдээ тэр тухайн газар дээр үлдээдэг байсан юм. Одоо бүгд дайнд явна шүү дээ. Тэгэхээр Монголд хэн үлдэх үү гэхээр тэгвэл галтгаа барьдаг нь үлдчихэж байгаа байхгүй юу? Жохон дороо хүмүүс, дороо ирчүүд нь үлддэг. Тэгээ дайдаж явангуутлаа тэнд хамаг мундаг, жанжин мундаг цэргүүдээ үлдээгээд буцаад ирдэг гэсэн. Ингээд явдаг байсан юм байна л да. Тэгээ энэ бол ихний нэгдүгээр шалтгаан гэж. Хоёр дахь шалтгаан гэхээр одоо нөгөө ардын хувьсгал тийм ээ, 35 оны хилмэгдүүл. Одоо 30 мянган ламыг одоо устгацсан тийм. Тэгэхээр тухайн үед яадаг байсан гэхээр хамаг айлын мундаг толгойтой гэсэн болон лам болдог байсан юм байна л да. Номтой эрдэмтэй тийм. Тэгээ аваачаад тэр хэдийгээ 35 оны хилмэгдүүлэлээр хаваа хийцэн. За, тэгээд хамгийн сүүлийнх нь болохоор одоо ардчлал гарсан. Стол нэр хамаг мундаг байсан эрдэмтэд докторууд бүгд нь аваачаад зах зээл рүү шилжээд бүгд 8-нд яваа. Тэр номын хүмүүс чинь 8 хийж чадахгүй шүү дээ. Тэгээд шантардаг, шантрангуутлаа архинд ордог. Тэгэхээр одоо үлдсэн эрчүүд нь юу вэ гэдээ одоо бас л муугаар л хэлэхэд тийм ээ. Үлдсэн эрчүүд нь юу вэ гэхээр ер нь л одоо одоо бид нар өөрсдөө л хэлж байгаа шүү дээ. Ер нь бол тийм. Ер нь жоох нэг тийм хэцүү хүмүүс үлдсэн гэж баабар ярьдгийл юм байл л дээ. Тэрийг би нэг сайхан уншижсэн. Тэгээд бас л үнний ортой ч юм уу да гэж бодож ирсэн л да. Тэгээд сэтгэлийн тэнхээ байхгүй. Тийм л байна да. Тэр хэцүү хүмүүст нь баабар гоо өөр орж байгаа юм уу? Орно шүү дээ. Бүгд л орно шүү дээ. Одоо ер нь бол тэрүүл ханьдаа юм байна. Энэ одоо байгаа залуучууд гэж байна шүү дээ, тийм ээ. Тийм л байна да. Архивал амьдралын дайсан. Гэхдээ бол манай Монголд бол номер 1 бизнес шүү дээ, тийм ээ. Тэгээ миний хувьд бол юу юм бэ? Тэгтээ яг хэрэглээ гэдэг үгнээс нь л бид нэр хэрэглэж сурмаар байна л гэж л одоо урайлмаар байна. Одоо би арх хүм бити юу энэ төр гэж бол хэлмээргүй байна. Мэдээж арх ууж байгаа хүний ар гэр найз нөхөд бүгд л хэлж байгаа шүү дээ. Бити юу гэж хэлээл ууха болцсон хүн ер нь байхгүй л байхгүй тийм ээ. Тийм ч хэрэг үнэхээр хараад болсон бол бид нар яг л хэрэглэж сурмаар байна. Архийг яаж хэрэглэх ёстой юм? Жишээ нь хэд европчууд арх уудаггүй, уудаг. Бид нар алкоголь хэрэглэдэггүй, хэрэглэдэг. Өдөр болго хэрэглэдэг. Ийм тэгэд эдгээр архичсан болсон уу? Үгүй. Одоо жишээ нь өнөөдөр би пивэн дуртай гэдээ гэртээ хөргөчөндөө пивтэй байж байгаа юм бол Монголоос найз маань ирэл бодно шүү дээ. За, манай хүн илүү уудаг болсон юм байна та гэд. Орой гаргаж ирэл нёгийг уух маягтай ч юм уу тийм байх юм бол манай хүн бас л сайн уудаг болсон юм байна даас. Өдөр болгон гусч шүү дээ нөгөө ч ингэдэг. Гэхдээ эдгээр одоо ийм миний тэндэг австрал залуу хүртэл би Монгол архинд дуртай гэдэг. Монголоос архил захидаг ганцаа. Архил цэвэрээр нуудаг. Хоолоо идэд дуусна. 50 грамм ч өнө жижиг хийгээл татчих. Тэгэл болоо тэр өдрийн. Тэр хүн тэрнээс зүгээр л ийм таашаал авч чадчих байгаа байхгүй юу? Бидний нэг л буруу юм байна. Бид нар уухаар амар их гинт үхээр л уугаад ах шиг санагдаад байдаг юм надад. Хурдан уу ихэр уу? Эдгэр бол их яагаад? Яагаад? Яагаад тийж их уугаад байдаг юм бэ? Үндэхгүй энэ одоо анхнаасаа л их сураагүй юм болов айгүй бол хэрэглээнд л сайн хэрэглэж сураагүй юм болов. Эсвэл тэр бидний бас нэг тийм юу цаг үе одоо энэ нийгмийн бас нэг юм байж магадгүй. Нийгэм хитрхи их асуудалтай болохоор
бухимцэндээ хүмүүс тэрийг тайлх аргыг арих гэж бодоод идэх ч юм уу тийм ээ. Эсвэл болвол арих одоо хүнийг нэл мансууруулж байгаа сэтгцэд нөлөөлж. Тэгэхээр нөгөө нэг бүх тэр хизүү зүйлээ мартаад одоо мансуурсан байдалтай байхаар сайхаж байт юм уу яа гэв тийм. Тэг би бол ер нь л хүмүүст хэлмээр өгдөг. Ямар нэгэн асуудал тулгарх юм бол тэр шийд харга найрх бол биш ээ. Бүр долоондор л болгоно. Энтэй бол би ерөөс айл дээрээс л ерөөс энэ тал дээр би зогсдог байхгүй. Арх ууж асуудлыг шийдэхгүй. Гэхдээ яг энэ энтэй уялдуулал хэлэхээр энэ нөгөө нэг стрессээр стрессийг архиар бас шийдэж иж магадгүй нэгдүгээр. Хоёрдугаар яг очрогийн хэсэнтэй адилхан. Хийх юм биднэрт байхгүй байна. Залуучууд гэдэг юм байхгүй шүү дээ. Одоо тэнд арх ууж байгаа хүмүүс хийх юм зориг байхгүй. Завтай байна. Завтай байна. Би бинээс үлгэр дуурайлал яаж авах вэ? Яаж нөхрөлөх үү гэдэг чинь бас нэг асуудал шүү дээ. Бидний бас нэг дутагдaltaй тал хизээш нэг нэгэндээ буруу зүйлийг хилдэггүй. Би бол тэгж боддог байхгүй. Тэр бас бидний жоохон дутагдaltaй тал байна. Хилчихээр хил за хиллээ жишээ нэг нь хилэн. Тэгэхээр за чи нэг ганцаараа бүр яац юм шиг юу гэдэг лээ нөгөө нэг бүр нэг сайхан төгсөрцөн хүн шиг чи ишгсэн тэгдэг үстэй. Чи одоо ганцхан маргаш ажилтаа юм. Тийм жишээ нь. Жишээ нь одоо миний найзаа чи бити ингээд яал та гэдэг. Зааж хийж гисэн надтай ууж идэл явж исэн штэ тийм штэ. Эсвэл бол нэг алтайхан нэг тавуу хилчихээр л чи одоо нэг тийм байгагүй юм шиг нэг төгсөрцөн гэл ингээд энэ бас их буруу хандлага баг шүү хаа. Хүн ямарч байсан байж болно шүү. Хүн ямарч болж болно шүү бас тийм. Тийм ч зүгээр би винийгаа сонсдг юм уу мэдхгүй одоо би одоо надад бол нэг тийм гурван шалтгаан сая л бодогдлоо. Би бол урд нь бас нэг хүн яагаад арх ууж юм уу гэж бодож байгаагүй юм байна. Зүгээр яг хэрэглэгийг бол яг л яаж хэрэглэх ёстой тэргээр нь бид нар тэр эцсийн зорилго нь юу вэ гэдгээ л эхлээд сайн мэдэх хэрэгтэй. Арх уух эцсийн зорилго нь юу юм? Хэрвээ таашаал авахгүй зурж байгаа бол баг багаар уу гэдэг юм уу хоолныхаа дараа уу гэдэг юм уу тийм. Тэгэхээр зүгээр яг үүндээ тасарч унтлаа уусан хүн маргааш нь чи таашаал авснаа гэхэд тийг гэх юм олдохгүй байх. Тэ? Өчигдөрөж тасартлаа байгаа таашаалтай байсан нь гэвэл маргааш нь ухчих гэсэн юм чи ямар юмний таашаал авах гэж тийм үстэй. Тийм чи мэдэхгүй одоо тэгээд яг би бас тийм гэж бас мэдэхгүй байна. Тэгэд иймэрхүү мессеж маш их ирсэн учраас энэ сэдвийг зүгээр хөндөж гаргаж ирсэн. Тэгэд энэ сэдвийг хөнд одоо ингээд одоо бид гурав захиалж та гурав яад энэ талаар өөрсдөө үзэл бодлыг хэлээч ээ. Тэгээд жоохон наа чи яг яадаг юм бэ гэдгийг сонсгийчл бас энэ бол яг үндэ бол арга барсан л усуудын л тэ бичиж байгаа юм шүү дээ тэ. Тэгээд дийлийнх нь бол дандаа эмгтээчүүд бичсэн байна лээ. Тэгэхээр мэдээж тэнд бол эхнэрүүд нь бас нэг ямар усуд нь бас архны хамааралтай болсон нөхрүүд нь тэ архны хамааралтай болсон болоод бичиж байгаа бах. Тэгэхээд гэтэл бол энэ бол би бол бас нэг ихэд нэг цаг зуурын юм байх гэж бодож байна. Манайх тийм баг шүү. Манайх энэ нэг ухраа олох байхаа гэж бодож байна. А яг үндэ бол яг төвшөөгийн төрүүний хилдэг хэрэглээ энэ юу бол манай Монголд бол байсан шүү дээ. Байгаагүй биш байсан. Манайх бол тийм манайх чинь тогоо нэрдэг байсан. Тогоо нэрхэд тэр өвгдүүд бүр ингээд тэр бидний өвөө бүр өвөөгийн өвөө эдэр чинь тэр тогоо нэрсэн архиа бүр тасраад бүр байхгүй болтлоо. Одоо яг уудаг шиг уудаггүй байсан шүү дээ тэд чинь. Яг л шар тостой холиод эмийн зориултаар тэр энэ өөрөө хэрэглээ зөв хэрэглээ байсан. А бүр ингээд одоо ингээд нөгөө Оросоос буудаагаар ингээд технологи нь орж ирээ. Энд дээр л нөгөө архины соёлын шокнд орсон учраас энийг шокосо гараагүй л арай л их шуналтай ууж бүр ингээ дуустлаа уудаг юм болов гэж би боддог байхгүй. Тэгээд дээрэс нь завгүй болоо зоригтой олчих юм болов энэ бол байхгүй болох байхаа. Аа. Тэ? Тэгээд би бол бас яг төвшөө шиг одоо ингээ ууха болоо инэ тэрэ гэж хэлхээсээ илүүтэйгэр тэр уугаад байгаа архинаас хамааралтай байгаа нөхрөө гаргая гэж бодож байгаа уусуудах юм болов тэр уугаад байгаа үнэ зоригтой зорилттой тэр амьдралт нь утга учрыг олох гэсэн тэр мөрөөдөлтөө тэр болох тахаар тэр талаас нь илүү тэр хүндээ тарих руу хийсэн талаас нь ярилцаач. Тэрнээс биш яг архитайн биш. Тэр хүнийхэн тарихтай тэмцэл илүү их дээр юм болов уу гэж
Би яг сүулдэ тэгж бодсон. Эднийхс тэгсэн, шивээц тэгсэн ялгаагүй юм биш үү? Яг энийг туулаад гэрсэн юм биш. Эднэр чинь саяхан шүү дээ. 60 хэдэн он мод чинь бүр амар байсан юм биш үү? Тэгтээ төшөө юу гэдэг нь цаг хугацаа өнгөрөх тусам гайгүй болчих واخа гэхээсээ илүүтэйгээр нэг тууштай юм хийхгүй бол одоо юу гэдэг нь стол нэг 30 40 оноос энэ орс архи орж ирсэн тий. Тэгэл ухаан орхоос 20 жилийн өмнөөс л хүмүүс архиуд л байсан шүү дээ. Одоо хүртэл ууж л байгаа шүү. Тэгэхгүй за ингэсэн 10 жилийн дараа гайг болчихвол 20 жилийн дараа гайг болчихвол гэдэг ялгаа байхгүй л одоо залуучууд гарч ирээл архи уугаал шүү дээ тий. Үгүй эдгээр тархинд нөх юм дээр л бид нар маш ажиллах л ёстой байхгүй. Тэрнээс архитай байгаа биш. Манайх архитайгаа тэмцээд байгаа юм шиг санагтаад идэх байхгүй. Архины татварыг нэмээ, архины тэрийг ингээ хаа юм аа. Үгүй тэр хүнийх нь тархитайгаа тэмцчих юм бол тэр чин тэгээд тэр бизнес явдгаараа тэр чин бизнес юм чи явдгаараа явж л ингээл тийм биз дээ тий. Би бас нэг хүнээс яг сонсож байгаа гэсэн байхгүй. Бас л нөгөө Америкч нөх хуура хуулмал гаргасан гэж нэг ярьдаг шүү дээ тий. Тэгжих үедээ Америкчуудыг яаж архинаас гаргасан гэсэн чинь цалингийн системийг цагийн юу шилжүүлсэн гэж байгаа байхгүй юу? Тэгээ бас сонсон юм баталгаатай юм биш бас биш шүү. Гэтэ бас мөн ч үеж магадгүй би бодоод байна. Тэгээ яасан гэхээр урд нь хүмүүс сараар цалинждаг байхад чинь одоо архи уугаал тэгэл нэг ажил дээр нэг ингэсэн юм очдог ч юм уу эсвэл таслаал ингэдэг юм ерөөс мэддэгддгүй байсан юм байна л да. Тэгсэн чинь одоо ингэ цагийн цалингийн систем нь цагийн хуваарьт ингэ шилжээд нэг цагийн 100 доллар гээд явсан чинь хүмүүс яг одоо ажилдаа яг одоо үнэн шударга ажилтдаг ч юм уу те яг цагаар нь бодогчооч чи болохгүй шүү дээ. Тэгэхээр бас манай Монголч гэсэн бас нэг иймэрхүү юм бай. Яг иймэрхүү юмэр л одоо нэг аргалахгүй л болвол за манайхан одоо толгоор нь зөндөл юм хийлээ шүү дээ одоо тийм үстэ. Айл болгонд нэг архич, айл болгонд нэг бүү, айл болгонд нэг архилемч байдаг гэдэг шиг л. Тэгээд айл болгонд байдаг архичтай л хилдэг шүү дээ. Амьдралаа алдлаа одоо болоо ч агуу өгч саллаа гэх л одоо. Тэгэхээр нийгмээс ийм одоо даралт гэх юм уу те. Тийм л юм орж ирэхгүй бол зүгээр нэг хажууд байгаа хүмүүс зам миний өгшө одоо битээ архи уугаа гэх юм бол сонсохгүй л ах гэж бодоод байдаг шүү. Чиний бодлоо гаргалгаа нь болоод нийгмэс нэг тийм хүчтэй тэ бүр нэг гацаанд орсон эсвэл нэг тийм л орсон юм л хэрэгтэй юм биш үү? Тэ ер нь бол тийм би өнөө ойр үед их бодод байгаа. Ер нь бол нэг тийм жоохон дарангуудын маягтай болчихосоо гэж бодод байгаа юм. Тэстэ нэг Чингис хаан шиг ч юм уу, Чой болсон шиг ч юм уу, Цэдэн бол шиг ч юм уу нэг хүн гаргаж ирээд нэг ингээд энэ монголчуудын батцаасаа л гэж би бодод байдаг. Тэгэхгүй тэгэл оо миний хүмүүсдээ толгойн нилээ дарчлал дарчлал гэж ярьж ирэх бол улам ингээд самруулалах. Харин эднээс тэгсэн бас яг тэгсэн л юм байл л да. Эднэр чи тэр амар архитай байсан үедээ болоод шууд төрн тэр архины үйлдвэр, архины худалдаа шууд мэдлэлтэй аваад тэгээ одоо ч гэсэн авцсан байгаа. Тэгэл нам болгосон юм байлээ. Би бол тэгж л бодчих. Зүгээр хүмүүс нь л өөрснөө энэ л архитайхан болосоо л гэж байна. Одоо бодлоо бид нэр архийг тэгж үхээ ата авч угаал болчих юм бол тэр архийг үйлдвэрлээд ашиггүй учраас хэн ч үйлдвэрлэхгүй шүү дээ. Яа. Баг багаар зах зээлээс бүгдээрээ зайлна. Тэгэл одоо ч гэсэн үндэсний үйлдвэр апу гэдэг шиг л одоо тэгэл нэг нэртэй хэдэн үлдэнэ. Одоо тэгэхээр төвшөө энэ толгоонд чинь хин хийж хүү гэдэг чих чухал байгаа үст. Энийг хийх бид нар одоо хардаа өөрөө хийх хэцүү баха. Одоо нэг ийм л миний харж байгаа нэг ийм л юм байгаа байх. Бид нар дандаа ямар нэгэн шалтгааныг өөрийнхөө эннээс биш өөр хүнээс хайгаад байдаг байхгүй. Одоо жишээ нь Монгол орны хөгжил дэвшлийн тухай ярихаар биднэрт хатуу удирдах хэрэгтэйгээ. Заавал тэр хүн байхгүй болохоор л бид нар болохгүй гэжтэй. Би бол байхгүй хатуу удирдах хэрэгтэй. Одоо шин тарихны тухай ярихаар ийшээ хэн юм хийж өгөх юм бэ? Яагаад би хийж өгөх ёстой энэ чи өөр чиний амьдрал шүү дээ. Тийм үстэй. Тий. Яагаад гэхдээ төвшөө чи энийг яагаад чи өөрөө ухамсартай байхгүй босд хүмүүс ухамсар байхгүй. Тэгэхээр ухамсартай хүн ухамсаргүй хүнд ухамсар бий болгож өгнө шүү дээ. Тэр чи бол өөрөө ухамсарлцсан байна шүү дээ. Би архиуж болохгүй, би ингийн гэж. Чи ухамсартай байхгүй. Тэгэхэд Монголын дийлэнх хүмүүс ухамсаргүй байгаад байгаа. Ухамсарлаа чи гэхээр тэд нар ухамсарлах чадвар байхгүй. Тэгэхээр нэг ухамсартай хүн гарч иж тэрийг ухамсартай болгох хэрэгтэй байгаад байгаа. Одоо жишээ нэг юм л дээ. Миний л бодол шүү дээ. Монголчууд юм аягүй хурдан дасан зөгцдөг хүмүүс тийм. Аа гэхдээ одоо ухамсартай залуучууд зөндөө байна. Зөндөө.
залуу зөндөө. Тэд нар тэрийг зүгээр харуулах хэрэгтэй чи шаардах хэрэггүй хөхгүй хүнээс. Хүн гудамжинд чиний урд явж байгаа хүн хогоо хайлаа. Чи нүдэн дээр нь очиод хогийг аваад хогийн самд хийчих. Тэгэл юу ч хэлэхгүй яваа л үг. Нөгөө чи эхлээ боодно энэ ямар сэнтэг гар бай тээ. Дараа явж байгаа нөгөө хүн чи ахаад нэг хог хайлаа. Тэгтэн ахаад нэг залуу гарч ирээл хогийн самд хийчихнэ. Тэгээд дахад ямар ч ухамсаргүй хүн байсан гэсэн оо энэ хүн аваад хогийн самд хийчих юм чи би хаяалаа гэж хүн бодохгүй тээ. Тэр чинь нэг тоохгүй, хоёр тоохгүй, гурав тоохгүй. Яг бол хүн чинь нөгөө байгалийн амьд учраас үргэлж бие биенээсээ суралцчихийдэг гэж би боддог байхгүй юу. Тэгэхээр тэр чинь хэрвээ хүчлээл ингэж ахын бол хин ч юу ч сурахгүй. Ялангуяа ухамсаргүй хүн бол чи ухамсаргүй байнаа, чи ингэж над шиг болоо тий. Би ухамсартай гэвэл майл гэн. Нэр тэгин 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 чи одоо юу гэдэг хулгайч вэ чи тий? Тий, тий, яг байна, яг байна. Тэгээ нэг ярьдаг юм нь би чамаас юу гоох юм? Юу гоос юм? Тий, яг байна. Тэрийг л толгойдоо байнга хүн хүнээс юм гоохс том ерэн заавал. Хүнээс юм гоогоогүй хүн л мундаг хүн гэсэн үг юм уу? Үгүй л бохгүй да. Тэгэхэр тэдрэг тоохгүй хаяад өөрөө тийм зэрлэг бүдүүлэг байна гэдгийн зүгээр л хажууд байгаа хүмүүс нь өөрт нь ингээл хажууд байгаа хүн шал өөр амьдралаар амьдрахад тэр чинь ухамсаргүй ч гэсэн энэ нөгөө нэг ажиллаад байгаа амьд биет яг бид нартай адилхан юмд хүрэлцэн сонсож мэдэрч байгаа учраас автоматар мэдрэн штер хүн чинь. Өөрөөс нь бусад хүмүүс арай жоохон өөр байгаад тахаар хүн чинь бодно шүү дээ ямар ч мал байсан гэсэн. Би эсвэл болов ингэж боддог аа би их онцгой хүн юм байна бусад хүмүүсээс. Эсвэл болов би нэг арай жоохон өөр байгаад энэ удаа тий. Хогийг гудамжинд хаяад байсан чи хайдгүй юм байна. Тэр хажуу талд байгаа юм уу хүмүүс хийгээд байх юм гээд нэг очиж харна юм шүү дээ. Энд юу хийчих юм гээд ухамсарлаж байна. Тийм тэгсэн чинь хог нь бахаар аа тэгэл эдгэр ийшээ хийгээд ийсэн байна шүү дээ. Альтруу англиар хэлчихгүйгээр дараагийн удаа өөрөө айлтал хийж шүү дээ. Тийм үү? Тийм. Тэгэхгүй байх шахан шаардлага нэг юм бол тэр нөгөө байгалийнхаа ямаар ингээл яг ухамсарын төвшин юу гэдэг юм одоо суул дорооч гэдэг юм уу мэдхгүй одоо ямар нэгэн тэр сэтгэхүүн өөр ялгаатай хүмүүс чинь бол тэрийг тэхгүй шүү дээ. Улам л тэмцэлдэй л энэ үүдөөс нь. Чамаар заалахгүй тэг тусам чи би тэгдгийн гэдэг тийм үстэ. Угаасаа би тэгээд төрчин чи яах юм гээд. Би бол тэгж л бодод гин. Тэгэхээр тийм хүмүүст хүч хаях тусам улам үрдөнгүй л болох байх. Тийм ч бас ухам үнэхээр өөрийгөө ухамсартай гэж бодож байгаа залуучууд бол тэрийг зүгээр л харуулчих хэрэгтэй. Одоо тэр ноён доо гэдэг нэг залуу байлаа шүү дээ. Бичлэг хийгээд идэг. Айгуун мундаг зөрөгтэй залуу. Аа тий, тий, тий. Тэр залуу нийгэм зүгээр л харуулж байгаа байхгүй. Тий, хөө чи яагаад шийгдэв нэ гэдэг үү? Тий, хүмүүс тэгэд идэг. Яагаад муухай арч чинь гээд. Тэгэхгүй уучлаарай та наанаа шийж болохгүй гэвэл юу хэлэх нь ойлгомжтой өстэй нөгөө хүн. Шийж байгаа нь цочин чи юу солиороод юу гараад ирэв гээд. Тэгэл тэгж байгаа хүнтэй тэгжл хүн харьцсан шүү дээ ойлгомжтой шүү дээ. Тэгэхэр нөгөө хэдэн тэгэл яваад өгч байгаа хөөс тээ. Эсвэл уушлаараач гэдэг юм юу гэдгийг мэдэхгүй. Тэр залуу шиг тийм маягтайгаар бид нэг хүн болгон дор бүрэл ямар нэгэн нөлөөлөл хийж чадхаар бол тэрийг л бид нар хийх юм бол бүх юм удахгүй гой болно. Мэдээж хугацаа орч л таарна. А гэхдээ 100 жилийн хугацаа бол орно гэж би бодохгүй л байна. Бид нар зүгээр гой амьдраад хүүхдүүдээ л бид нар ядаж заагаад өгч. Минийхөө хогист апитэй ажи. Байгальд нэг цаас байвал аваа карманда хийчихээ тээ. Ой сайхан байгальд явжгаад хүн тамхины шайдсан байвал аваад кармандаа хийчихье. Хин айс нь хинт ч хамаагүй шүү дээ. Тэр иш тэнд хэдэн зуун жил байх нь л бүх хүн хамаатай байхгүй юу? Уул нь бол. За, арай сүртлээ сүртлээ сүүл рүү гож явах юм. Гоё явчих. Гоё юм, гоё. Яг үнэн. Би бол тэгж л бодод юм. Тэгэхээр бид нар өөрснөө ухамсарсан зүйлээ л зүгээр хүн заах биш бид нар үлгэрлээ л үзүүлж хэрэгтэй. Үлтлэрээ тийм. Одоо манад яг ярьж заадаг улсууд нь арай их болчиход байна тийм. Зүүн болгон ярьж яриа тийм гоё ярьдаг бүр сэтгэл хөдлөл ярьдаг. За одоо тэгээд ярихтаа бас 10 үгийнхаа бараг 5 6 нь англиар тийм гадны үг хавчуулж ярьдаг бүр тийм стил руу орж байгаа харагдчихсэн тийм. Гэтэл яг хуу тэрний яг хуу стил байх л та. Тэгээд одоо ярьдаг нь ихсээд байна. Тэгээд төвшөгийн ярьсан шиг одоо өөртөө тэр ярьдаг усуд минь одоо гоё өөртөө үлгэрлэж үзүүлдэг цаг нь ирчихжээ. Тэгээ би бас энэ дээр яг төвшөлтөө 100 санал нэг наатгаж би бас нэлээх бодож явдаг байхгүй юу. Тэгээ энэ үлгэрлэж хамгийн их нийгэмд үлгэрлэж хүмүүст үзүүлэх усуд нь би бол хамгийн түрүүнд энэ урлагийн усуд гэж би боддгийн.
яг нэг урлагийн хүн яг тийм хийгээд ч юм уу, эсвэл нэг тийм контент шигээд ч юм уу, эсвэл яг тэрүүгээрээ ингэж хийж үлгэрлсэн тиймийг би л одоогийн байдлаар 80 доогоос өөр хараагүй л байна. Тэ? А манай урлагийнхан яг үүндээ өнөөдөр мөнгө л өгвөл янз бүрийн юм хийдэг болохоос ш мөнгөгүй, а зүгээр ингээд өөрөө санаачлахаараа соёлжуулъя гэсэн иймэрхүү юм ерөөсөө хийдгүү, тэр нь айгүй харамсалтай. Ууг нь бол хамгийн хийх ёстой улсууд нь тэр улсууд юм болов уу гэж би боддог. А зүгээр өөрсдийнхөө уран бүтээлээрээ бид нар соёлжуулж гин гэж бодоод идэх байх. Тэр бол соёлжуулах биш, тэр бол зүгээр тэр улсуудын стрессийг л тайлж байгаа. Тэр нээс биш болвол та соёлжуулаагүй, стрессийг тайлахын хажуугаар чи маш их соёлыг өгөж тэр улсуудыг боловсруулах ёстой улсууд нь бид нар байхгүй. Надад л тэгжэл бодогдчихэ. Тэгэд одоо зарим нь тэгээд бас буруу боловсруулах юм аа, буруу соёлжуулах юм аа. Одоо тэр нэг сүлд би нэг тэр 80 бондгоор дуулсан байноу. Тэр дуу тойр сонссноо? Ямар байна? Тэр сонгуула зөв өгөрөө битий саналаа худалдаарай гэдэг үгтэй дуу дуулсан байсан шүү дээ. Гэв юу тэр дууг сонсч бүр үхтлээ инээсэн шүү дээ. Тэгэж миний соёлжуулал одоо бас арай биш шүү. Тэр бол биш шүү. Тэг нэг ялгаж салгараа гэж хэлсэн. За за тэгэхээр энэ тал дээр та бүхэн бас сонссон улсууд өөрсдөө коммент хэлбэрээр өөрсдөө бас бичээрэй. Энийг бас хүсмээр байна. За тэгэхэд очроогийнхаа яриа руугаа орё та тий. Аа. Аа, өнөөдөр сэтгүүлчээс та бас ширүү ширүү болж байна уу гээ. Эцэг минь уцсны зэрэг дуусах гэж чихчээ байн гамцлаа. За би буцаад нэг хов хүний сэдврэг орё гэж бодож байна. Яг сая бид нар бас нэг хүмүүстэй юм яриа сууж ирсэн. Тэгсэн чинь тэгж ирж байгаа хгүй. Монголчууд би биэндээ атаархаад байна гэл тэ. Атаархал гэдэг зүйл атаархаад байна гэл. Тэгэл атаархан гутлаа тэр атаархлын нэг хэлбэр нь одоо нэг нэгнээ ярьдаг тэ. Аа ач худлаа утлаа гэл. Тэг бодлоо атаархал хэл атаархал гэж яг ямар зүйл юм бэ? Би өөрөө атаархагч юм. Тэ? Өөрөө хүнд атаархдаг хүн. Гэж өөрөөсөө асууж үзлээ л тэ. Тэг энэ асуултээс хоёроос асуумаар санагдчихлаа. Хоёр удаа атаархагч юм. Атаархал гэж яг юу яриад байна? За аль төвшөө эхлэх үү? Би эхлэх үү? Төвшөө эхлэх үү? За захирал эхэл. Би нэг жоохон бодъё доо. Захирал гэх юм. За би бол наадхан дээр чи ингээ ийм бодолтой байдаг. Зүгээр нэг нугаа хэлэхэд энэ атаархал гэдэг энэ одоо эн чи мэдээж хүний өөрөөс нь гарч байгаа одоо энэ одоо сэтгэлийн одоо илрэл штэ тий. Одоо сэтгэл хөдлөлийн нэг илрэл энэ бол. Зайтай. Тий. Энэ зан чанар хүнд байх ёстой юу? Ёстой. А яагаад ёстой гэж хэлэхээр а гэхдээ энийг энэ зан чанарыг бид нар буруу ашиглах юм бол маш буруу үр дүнтэй. А энийг бид нар зөв ашиглах юм бол энэ өөрөө үр дүн нь маш эргээр гарч болох юм билээ. А би атаархагч юу гэж өөрөөс асууя. Би бол атаархагч. А гэхдээ би бол зөв атаархагч. Би тий хэрвээ сайн нэг явж байгаа ч юм уу, эсвэл бол одоо надтай ижил нэг төвшөнд ажил хийгээд мундаг яваа техникийн тал дээрч тэр уран бүтээлийн тал дээрч тэр тий ийм явах юм бол би мэдээж тэрэнд бол одоо манайхан тэрийг аягүй гоёэр хэлчих цагаахан атаархал гэдэг. Тэгээд цагаахан атаархал гэд тэрүүхэндээ нэг зөвтгөхөд хайчдаг. Миний олоор тэр зөв яг зөв ихэлж атаархаж байгаа тэр цагаахан атаархлаа гэ цааш нь хөгжүүлмэр санагдаад байгаа хөөхгүй. Яагаад би энэний төвшөнд очиж чадахгүй байна? Би адилхан гар байна уу байна? Надад эргэтэн дутуу биш байна уу байна? Яг л одоо ийм амжилтанд хүрж байгаа энэ хүн би. Над тийм хүн боломж нь хаанаас эхэлж надад боломж нь юу байна? Ингээ бодоод өөрийгөө хөгжүүлэх энийг давуу тал болгоод өшөө цаашаа өөрийгөө өтөвчүүлж ингээ өөрийгөө зөксцөн байгаа тэр чанарыгаа энэ атаархал гэдэг энэ сэтгэл хөдлөлөөрөө өшөө цаашаа ингэж одоо мотор болгож ингэж яваасаа л гэж би боддөг шин. Тэ? Муу атаархал гэж юу юм? Муу атаархал бол байж болохгүй. Тэгэх юм бол тэр яг юу юм? Гэхдээ тэгэх юм бол тэр чинь айгүй тэр хүнийг муухайгаар бодож эхэлнэ. Тэр хүнээс дандаа муу юм харах байхгүй. Сайн юм нь олж харж чадхаа болно. Муугаар л атаархад эхэлчүүл. А тэр хүний хийж байгаа үйлдэл болгон чамд айгүй тийм сөрөгч юм шиг тийм болж эхэл. Тэр хүнийг тэр нөгөө зөвөр харж байгаа өнцг нь өөрчлөгдөж шал өөрөөр хараад эхэлдэг байхгүй. Тэгэхээр зөв атаархад эхлэх юм бол тэр хүнээ цааштай зөвөр хараад өшөө өөрийгөө хөгжүүлэхэд айгүй том түлхэц болдгийг.
Би бол энэ дээр бол бүр өөрийнхөө биеэр туулсан хүний хувьд бол хэлмээр байна. Яг гэхээр би Солонгост очоод би бол Монголд байхдаа бол яг үндэ бол би амар оюутан байсан шүү дээ. Чи бодолт оюутан байх хугацаанд би шилдэг эрэгтэй дүрийг 2 удаа авчихсан. Сургуулийнхаа шилдэг оюутныг 2 удаа авчихсан. Би хатсан байсан байхгүй юу? Яг үндэ. Би бол амар оюутан байна гэл. Тэгээд би Солонгост очоод Ее бурхан минь миний Монголд сурсан юм бол юу ч биш юм бэ? Солонгос оюутнууд Солонгосын киноны сургуулийн чинь ингэж сурдаг юм байна. Гэхдээ тэд нар ямар мундаг кино хийж байна, ямар мундаг байна гэдгийг хараад тэгэд би өөртөө бодоод би яагаад эдгэр шиг байж болохгүй гэж. Би яг адилхан сурж байна. Яг л надад бүх юм нь байна. Надад зүс царай нь байна. Яг л адилхан зүс царайтай байна. Яагаад би эдгэрийг сурсан юмыг сурж болохгүй гэж гээд ингээд цаашаа явснараа би дахиад яасан тэр муухай бодлыг хайж би тэр би өөрийгөө бас нэг олоход надад нөлөөлж байгаа хэрэг. Энийг ашиглаж чадах юм бол энэ маш зөв сэтгэлийн зөв хөдлөл. А энийг буруу тал руу ашиглах юм бол энэ бас маш буруу сэтгэл хөдлөл. Тэр одоо атархаж байгаа муухайгаар атархаж байгаа хүмүүс амар муухай үйлдэл гаргахад ч одоо тий хүрэн Яа тэгжэл хэлмээр. Дээр үд чи хүмүүс би биндээ атаархад хүртэл би бинь гаалдаг байсан шүү дээ. Тийм үү? Тийм. Энд чи ерөөсө буруу атаархсны л үр дүн байхгүй. Окей, тэгээд сайхан хариулт. Тийм. За, төвшөө. За би одоо ёстой нэг сайн атаархал муу атаархал гэж би ёстой яг хэлж мэдэхгүй юм байна зүгээр. Яг юу гэдгийг тодорхойж би чадахгүй. А зүгээр ер нь миний амьдрал тохиолдсон ч гэдэг юм уу тэргээрээ бол би нэг дүгнээд хилчмээр л хийж болох юм байна л да. За. Тэгээ би бол ингэж л хэлмээр энэ ер нь атаархал одоо муунч байна уу одоо сайн нь би мэдэхгүй юм да сайнаар яаж атаарах гэдгийг би бол өндөө над тийм төсөөл алга. А зүгээр муу атаархлыг бол би шууд тэгж л хэл энэ бол сул дорой үнийл үйлдэл. Өөртөө ихтгэлгүй те. Сул дорой учраас ямар нэгэн хорон санаа тэр хүнд байж нөгөө хүндөө муу мухаа хүсэж өөрөөс нь дор байгаасаа гэсэн бодол юм уу? Би бол өөрөө тэгж боддог. Хин нэгэнтээ надад өршөлдөх шаардлага байхгүй. Би бол нэг шууд өөрөө шууд тэрэндээ бат итгэлтэй байдаг. Яагаад гэвэл төөгий бол төөгий л واخхой да. Би өөрөө бол өөрөө. Тэгэхээр тэр хүний хизээш надтай харьцуулах ямар ч боломж байхгүй. Би бол өөрийн гэсэн чадвартай. Тэр л би өөрөө олох хэрэгтэй тийм үстэ. Одоо яг энэ дээр би нэг л имийг хүмүүст хэлмээр санагддгийн. Хүн болгон дарга болох албагүй. Хүн болгон баян амьдрах албагүй. Хүн болгон хувийн байртай машинтай байх албагүй. Нэгдүгээр та, хоёрдугаар гэх юм бол хүн болгон энийг ч хийж чадахгүй. Хэмжээ хэмжээгийн мэдчих хэрэгтэй хүн. Яг ингэж хэлэхээр бас жоохон муухай болно л доо. Гэхдээ нөгөө хүний урам зоригийг унтраасан ч гэдэг юм уу те. Яг үнэндээ амьдрал дээр бол яг л эн чинь үн бодит асуудал байхгүй да. Байгалийн үйл. Тэ. А хүчтэй нь хүчгүйгээ барьж идэх гэдэг чинь байгалийн үйл гэдэг шүү дээ. Яг л амьдрал чинь өөрөө л юм л юм байна л гэж би ер нь бодоод байгаа. Чи хизээч чадахгүй 200 мөрөөдөж бити өөрийгөө зовоо. Тэрний оронд гиз цатгалан амьдэрч тий гиз цатгалан хүссэн юм а хийж тэрнээсээ таашаал авч урт насалж хүнд гай болол гүүхэн шиг л амьдэр. Тийм ээ. Тэгэхээр чи энэ л тэр атархлын юм л яваад байна л да. Өөрөө авч чадахгүй тэгсэн мөртлөөсөө 200 унцуу хүний тухай л байнга бодоод явж идэг толгоо доо. Тий. Тэгээд тэрийг муусна хамгийн гол. Өөр гэх шиг. Харин тэр муулж байгаа чи өөрөө буруу атаархсан тэгээд одоо тэр сэтгэл хөдлөлөө буруу гаргаж байгааг шинж өгөхгүй. Би одоо атаархах тэр юм байх ёстой. Байж ээж хүн өөрөө цаашаа ингэж өрсөлдөгч байх ёстой. Өрсөлдөгчөө зөв харж ээж энэ миний өрсөлдөгч яахлаараа надаас илүү байд, яахлаараа миний атаархлыг төрүүлээд байд. Юу нь энэ байд гэдгийг судалж тэр өөрөө өөрийгөө олоход маш том түлхэц болдгийг шүү гэдэг юм л хэлээд. Аа. Тий. Маш том шат ахиулдаг шүү. Аа.
яг хүмүүс яг ярь тэгж ярьж байгаа л да. Би бол зүгээр тэгж ярьдаг л да. Би зүгээр тэгж л боддгийн өөрөө. Яг үн тэр одоо хар муухай одоо хүнийг муухаар ярьж идэг, байнгын үгүйсгэж идэг те. Энэ бол яг үндэ сул дорой үнний шинж, сул дорой үнний асуудал. Энийга тэгээд нэг гоё атаархал гэдэг нэр өгсөн те. Зүгээр л атаархсан ч гэдэг юм уу те. Хин нэгэнтэй заавал өрсөлдөхөд идэг амьдрал өрсөлдөн ч гэсэн атаархаж өрсөлдөн гэж байхгүй. Чи өөрийнхөө хэмжээг л ихшээд мэд хэрэгтэй. Би хэн бэ? Юу хийж чадах вэ? Би ингээд өөрөө өөртөө урам зориг өгч те. Хэдийд би өөртөө ямар урам зориг өгч хэрвээ үнэхээр одоо тэр цагаан атаархал гэдэг шиг өөрөө дотоороо өрсөлдөөн бий болгоод тэр амжилтанд би хүрэх чадах мөн үү биш үү гэдгээ бас мэд хэрэгтэй. Хүн болгонд ийм дайчин цан чанар байдгүй байхгүй юу? Би бол тэгж боддог байхгүй юу? Тэгэхгүй өөр ямар ч алхам хийхгүй байж зүгээр яриад явж идэх хүмүүс зөндөө байна. Миний хийж исэн юмыг булааж авч хийж байгаа хүмүүс байна. Тэ? Миний урдуур орж. Би тэгэхэд бол би дотроо л боддог зүгээр. Чи угаасаа намайг амжихгүй штэ. Чи зүгээр наадхаа хий л гэдэг би. Би тэр үн тэгж хэлэхгүй штэ. Яг хийлвэл ойлгохгүй учраас би зүгээр л дотроо боддог байхгүй. Би чамтай бол өрсөлдөхгүй штэ. Тэ? Чи миний өрсөлдөх хүн биш. Одоо тэр чи хүний нэг юу вэ штэ? Үнлэмч ч гэдэг юм уу юу гэдэг юм. Тэгжэл би нөгөө нэг өөрийгөө одоо тэр нэг муухай бодлоос л салгамаар санагддаг байхгүй юу? Тэгэхгүй бол би тэрэн чи ингээд шаналаад яваад байна штэ. Нөгөө чи миний имийг яагаад миний урдуур ингэшлээ байрчлаа. Тэр чил тэр хүний тухай таагүй бодол дандаа надад толгойд эргэлдэн өстэ. Тэгтэл би зүгээр яг тийм юм санаа төрөхөөр би боддог байхгүй. Тэрний тул талаар чи бодох хэрэггүй. Тэр үнэхээр хинч биш л бол хинч биш. Чи ингээл бодоо шаналал эдгээсээ өгүүлэл явж яхад нөгөө хүн чинь чамаг энэ дэлхий дээр байгаагч мартцсан ажлаа хийж явж байгаа шүү дээ. Тэр заавал тэрэнт их хэрэг байна уу? Зүгээр яг урам зориг өгнө гэдэг талаасаа тэр цагаан атаархлыг бол хүмүүс тайлбарлалаа л гэдэг шүү дээ. Ер нь цагаан атаархал байх ёстой. Гоё ингээд нөгөө нэг өөрийгөө хурцлж идэг, өөрийнхөө чадамжийг дээшлүүлж идэг те. Хүн мэдээж дандаа юмтай өөрийгөө харьцуулж ижил дээшлэн шүү дээ. Тэгэхгүй бол өөрөөс нь дээд түвшин байхгүй бол хүн нөгөө нэг тийм ойлголт байхгүй болчихно шүү дээ. Өөрөө л дээд түвшин байна юм байна гэж боддог ч юм уу яадаг юм. Тийм болохоор бас нэг тийм нэг талын бас байх хэрэгтэй л байх зүгээр. Би бол яг үүндээ сайн мэдэхгүй л байна. Би бол энэ байж ээж атаархал гэдэг энэ сэтгэл хөдлөл энэ юм зөв атаархал байж ээж хүн өөрөө өөрийгөө хаана яваагаа мэдэж авдаг тий. Бусдын энэ өөрийгөө чадахгүй байгаа юм аа бас мэдэж авдаг. Тэгээ би энийг чадахгүй юм байна. Энэ бол тийм юм байна. Энэ л хүн энийг л хийх юм. Энэ хүн бол энд дэ мэрэгсцсэн юм байна гэдэг. Тэгээд дээрэс нь амжилтанд хүрэгдэг тухайн тэр хүний. Тийм. Одоо өсөлдөгч тэр атаархах нэг хүн байснараа тэр хүний ингээ хөдөлгөөд хөдөлмөрлүүлээд байгаа байхгүй юу? Зүгээр суулгахгүй байгаа байхгүй юу? Зөв атаархах чадвар шүү дээ. Буруу атаархах юм бол тэгээл чинь нэгэл сэтгэлийн зовлон болоод үргэлж бодогдоо сүлдээ солиорол тийм биз дээ. Тэгээд нөгөө хүн муулчихж тэр сэтгэлийнх нь тэр юугаа нэг тайвшруулаад байгаа байхгүй. Хүн муулахгүй тэр атаархаж байгаа үнэл муулахгүй бол чи галзуурчих гээд байгаа шүү дээ. Чи буруу атаархаж байгаа гэж шинж. Сайн хэллээ, сайн хэллээ. Би бол цагаан атаархал гэхээсээ илүү хор шартаа гэж тайлбарлуул надад бол илүү зөв юм шиг юу санагдтий миний хөвгөнд. Би бол атаархал гэдэг үгийг бол тийм сайхан үг гэж бас боддгоо байхгүй өөрөө. Тийм болохоор хүмүүс ч ярьдаг ш. Оо бид хоёр чи ингээл бас өршөлт хүйдэ хөөх өршөлт нэг цагаахан тэгэл ингээл нэг цагаан атаархал тэгэл одоо би юунийгаа дэмжээл гээл тий. Би бол тэрнтэй жоохон эсрэг байр суурьтай л байдгийн зүгээр атаархал гэхээсээ илүү хор шартай хүн тий. Одоо нөгөө юмд ялагдах дурггүй. Өөрийгөө ингэж баян хурцлж идэг. Энд чинь бас хүний нэг айгүй гоо шанар واخгүй. За би чадахгүй шүү дээ гэвэл ингээл суугаад тийм хүн суугаал нь шүү дээ тийм үстэй. Тэгэхгүй энэ ингэж яхад би одоо яагаад ихгүй надад ч гэсэн тийм бодол байдаг шүү дээ. Гэтэ хүнтэй өрсөлдөж биш би зүгээр өөрийнхөө тухай бодож байгаа واخгүй. Би тий надтай яг адилхан хоёр гартаа хоёр хөлтэй хүн байна. Энийг би туршиж үзэх хэрэгтэй л гэж боддөг юм би. Тэгэхэр чинь би мэдчихэж шүү дээ. Энэ миний яг хийх юм өнөө биш үү? Чадахгүй л байх юм бол зүгээр болчихно. Би заавал тэрэн тэгж мундаг явж байгаа хүнийг харж тий өөрийгөө мяалаад би энийг хийх ёстой гэж ингээл
зовоо шаналаалж чадахгүй гэж. Тэр туршилтууд бас их хүн зүгээр л нөлөөлт юм шиг байгаа. Яг өөрийгөө олж тэ. Өөрөө хинбэ гэдгээ л баг багар нээд юм шиг байгаа. Тэрийг би чадахгүй юм шиг одоо юу гэдэг юм. Би мод чулуу оролдож юм хийж чадахгүй юм байна гэдэг юм. Итгэх мэдчихвэл болоо штэ. Би мөнгөө бэлдэн штэ. Тим их бол нөгөө засварчны мөнгийг бэлдэх хэрэгтэй болж байгаа юм. Гэхдээ нөгөө чадах юм шиг чадахгүй шүү шиг байгаад хара юм а засах чагаад эвдээ гэж болоод бүр гай болно штэ. За тэгээд нэг тиймэрхүү байна да. За энэ тал дээр очрогийн бодлыг сонсоод. Би яг энэ асуултыг саяхан харин өөр өрөөсөө асуудаг байхгүй очроо чи өөр хатаархагч юу гэдэг. Тэгэд ер нь яг өмнө ерөөсөө анзаардаггүй байж л дээ. Тэгээд би угсаа одоо ингээ хүн амтантай ингээд ярихаараа за манайхан хүн ярихгүй шүү те. Үнэхээр юм ярих ч бол бүгдээрээ сдэв ярицгаа те. Хүн ярьж доошоо орохгүй шүү. Гахамах идэж доошоо орохгүй хүн ярьж доошоо орохгүй шүү гэж юу ядчихгүй юм. Тэгэл байж байгаа дараа би зөв өөрөөсөө асуудаггүй. Ер нь хатаарах гэж яг юу юм хатаарах чи очир өөрөө хатаарах юм уу гэдэг. Тэгсэн чи яг л сая шүүдний төвшөлтөд хэлсэн үг санаанд орж ирж байгаа байхгүй. Хүний сэтгэл хөдлөлийн хэлбэр юм байна. Гомдох, уурлах, баярлах тий. Тэгээ дээрэс нь атаарах. Тэгээ би ингээ хүмүүсээс асуудаг байхгүй. Чи атаарах гэж юу гэхээр үгүй би атаарах биш гэдэг байхгүй. Түл чи гомддог уу? Би гомддог. Чи уурладаг уу? Би уурладаг. Чи баярладаг уу? Би баярладаг гэж байгаа. Түл чи ч гэсэн атаарах гэж. Чамд яагаад тэр нь атаарах гэсэн сэтгэл хөдлөл байгаа? Гэтэ тэрийг яаж гарах уу гэдгээсээ тийм ээ. Чин чи атаарах гэж юу үл атаарах гэж юу гэдгээсээ бол хүн бол атаарах гэж. Тэгээ би ингээ өөрөө бодсон би ч атаарах гэж байгаа байхгүй. Хүнд байгаа юмыг би хараад надад байхгүй байх гэсэн бодол орсон л бол атаарах л явагдаж байгаа байхгүй. Аха. Одоо юу гэдгийг камер одоо юу гэдгийг саяхан одоо нэг манай энд Батбим гээд мундаг залуу зураг дарддаг залууч байна. Одоо ингээл хүмүүс ингээл камертаа ингээл явж байгаа. Би надад байхгүй нэгэл атаарах л явагдаж байна шүү дээ тэр. Тэрнээс чинь би энэ камерыг аваад хангалчих гэдэг юм. Тийм атаарах байхгүй шүү. Аха. Энийг авчих юмсан тий. За окей мөнгөө цуглуулъя. Энд чинь атаархлын процесс явагдаад байгаа байхгүй. Дараа би тэр камер авцсан. Одоо нэг надад атаархчлаа. Энэ камерыг авчих юмсан. Яаж авах вэ? Тэгэхээр би ч гэсэн атаарах гэж юм. Хүн бол атаарах гэж юм. Гэтэ тэр атаархлынхаа одоо гаргах өөрөөсөө тэр гаргах явчин л одоо одоо юу гэдэг би хэрвээ би муухан атаархдаг хүмүүс бол би тэр залууд очиж хэлэх юм байна шүү дээ. Аа наа хогор чи яадаг юм. Аа. Эй, одоо чи наатар тийм мөнгө олон нэз. Одоо наа чи ингэж дарн нэз гэд тийм ээ. Энэ болохоор би муу атаарх л олцоод байгаа хүмүүс хүний юм муулдаг. Аа. Сайн атаарх нь болохоор яаж авах вэ наатар чи? Мөнгө яаж цуглуулах вэ тий? Наатар чи ямар ямар ажил хийх боломжтой вэ? Аа. Гэт юм шиг санагтаад явчихсан. Тэгэхээр би бас яг өөрөөсөө асуусан асуултаас тайрсаа ч гэсэн бас оллоо л доо. Тийм л байна. За нэг ингээд өнөөдрийн дугаараа ийхүү өндөрлөл ямар вэ? Тэгээд тэгээд сайхан ярьлаа. Өнөөдөр нэг ирчүүд ийхүү бас ярьсан байдгийн тий? Тэгээд бас бидний ярилцлаганд бас бид гурвын сэтгвдээр бас өөрсдийнхөө үзэл бодлыг хуваалцаарай. Ний ногоо. Тэг тэр чинь ний ногоо сайхан. Тэр чи эргээгээд бас бид горовт маш хэрэг болдог шүү. Тэнийг бол хэлмээр байна. За, тойлт нэмж хэлэх юм байгаа юу? За, одоо нэмж хэлэх юм чи юу ах вэ? Байхгүй. Дараа чи дугаарт уулзцаа, уулзцаа. Сүртэй сүртэй байна. Ярваад морвоогад аа. Зорлуусан гэдэг л үү? Нэр зүгээр бонус олгоод асуухад төвшөөд нөө 20 настай дээр очиход тий өргөн өмдтөө хипхоп дуулдаг гэж танаа тэр хамтлагийн уран бүтээл дээр одоо байд юм уу? Дуулдаг чиний уран бүтээл. Тийм үү? Тийм дуулсан дуунууд байдаг ганц нэг нэлээд дуу байгаа. YouTube дээр байгаа юм уу? YouTube дээр байгаа юм уу? Тэрийг сонсох. YouTube дээр байхгүй. Хийгээч. Тийм үү? Чи тэрийг нэг гоё дүрсчүүлээч. Та юу хөтөө. Шон ноо ийм өгөөд штэ хөдөлгөөн зогсох газараа зогсох хэвээр дугуйн реклам байдаг мэт хүм. Аа. Тэр шиг л. Тийм би бол тэгж боддог штэ. Цаг сайхан цаг үедээ сайхан байсан, сайхан дурсамж байсан. Аа. Заавал тэрийг нэх одоо төмөнд явах гадл тийм ээ. Аа. Тэг чи бол нэг хаяа бас ингээд залуу насаа дурсаад тэр дуулж исэн үе юм уу сонсдог үсттэй ингээд хаяа. Баг сонсдог шүү дээ. Ямар гоё юм. Тэгээ залуу насаас хийж би өөрөө хипхоп дуу сонсдог шүү дээ. Аа.
Тэрээ гас сонсон одоо бол би өргөн өмд өмсөн. Чи тэгээ битөөшд сонсгож болохгүй юм уу? Зөвхөн битөө. Болно. Асуулт. Шүүд нэг ан дээр яваач. Хэрн дээр гацсан аа гэхдээ. Юу дээрээ л бодлоо. Сонсгож болно аа. Тэр их нэр нэг сонссэй л та тий. Тэргээ. Асуулт хүтэр яаж асуулт. За за окей. За ингэ дуусгах уу? Тий. За тийг. За дараагийн подкаст дээр уулзцай баяр та. Баяр та.